Рек дарчиж байгаа юм уу? Эхлээ шатсан уу? Ингээ өдөр болгон кофе уугаадахаар сүулт ингээ төгшдөг болоод байгаа юм. Төгсдөг болоод байна. Кофе бийд муу ах уу? Баста хамаагүй. Ер нь миний хэрэглэж байгаа бүх юм бийд мууч байж магадгүй гэж. Гэтэ аар авснаас устнаа. Тэгтээ ер нь бол ингээд яг үндэ тэр эрүүл амьдралын юу муу гэдэг. Хитрхээ тэнд бүр ингээ автаа шагаад ахаар бүр сүултээ солиотой мэдрэл муутай галзуугийн өвчтэй болж дуусах гэж цаанд. Угаасаа одоо нөгөө манай Мураками ахын аягүй гоё үг байгаа заяа. Тамхи татвал үхэн штэ гэдэг нэг нөхөрт хэлсэн чинь нөгөөх нь өөдөөс нь амьдрал үхэн штэ. Тэр юун дээр эмсгүй эрс дээр гардаг байхгүй. Тэгээ би ер нь тэгээд бодоо ер нь жоохон балансын бариад тэгээд нээж чахгүй бол одоо fucking боддоо ингээд яг юм хоол зүү ч юм уу яах вэ? Мэдээж хүн ингээд идж байгаа хоол хүнсээ ингээд жоохон ойлгож хэрэглэх ёстой байлгүй л яах вэ заяа. Тэгтэл бүр сүүлдээ бүр юу вэ? Бүр ингээд энэ орчлон дээр баг юу ч идчих болохгүй юм шиг тийм мэдрэл мутаа гажиг болоод байгаа хгүй. Тэгэл би бол зайлагч бод. Тийм өвдөн санаа ер нь амар хитрээд ирэхээр бистэ. Утга алдчих байгаа хгүй бистэ. Ямар ч юм амьдралын амт байхгүй бистэ. Яг юм fucking. Сайн бацхан уу эрхэм мэдэд үсгэжтэй та бүхэнд энэ өдрийн мэд хүргэе Барагшон подкастын ээлжиднгийн дугаар хийж байна. Сайн бацхан уу. Чи өө намайг интроныхоо үгээ явж байгаа чинь таслаа хийчих. Ээлжиднгийн дугаар эхэлж байна. За тэгээд энэ удаагийн дугаарт маань Blindfold хэмээх нэгэн рок хамтлагийн одоо дуучин орилоочин гашгар аудион орж байгаа үстэй. Йоо хөөмиж хархираач. Трамат болсон биз дээ. Окей. Хөөмиж хархираач. Төгөлдөр Эрдэнэ маань оролцож байна. Урилга хийж авсанд баярлалаа. 3 дахь удаага орох ямар энэ яг цацагдаасаа гэж. Амин бит хоёр одоо 3 дахь удаага подкаст бичиж байна. Fucking өмнөх хоёр нь хоёулаа миний азгүйгээс ч юм уу эсвэл техникийн одоо юугаас ч юм уу ерэн зүгээр орчлон хорвоо ингээд чи бол бүтлгүй ац гэдэг ингээд танаас нэг гисэн ч юм уу яасан чи бүүмэд ерөөсөө нэг утгаа алдаад байгаа. За гэтээ ингэж яг гоё чанартай шаах гал бас фейлдсэн ч юм л тэ. Мэдхгүй. Одоо энэ яг чанартай орох ч юм уу яг бас хөөхөө нэг 3 камер маамир. Бас гэж 6 1 2 3 нөгөө нэг чаймигийн нэг алтартай гоё өгөөд шүү дээ. Хямдах юм байж. Тэр бүр амар гоё үг шүү дээ. Би бүр ингээд байнга ингээд яг тэр ингээд нэг юм бичээн гаргаад ирж байна. Бас хямд зүрх мөрх харагдуулчихжээ гэж. Ёо. Би бүр ингээд тэр чинь бүр ингээд дараа нь ингээд амьдралын бүр мангар олон тохиолдлууд дээр заяа ингээд нэг юм навшин юм болно шүү дээ. Тийм тэгэл дотор хямд. Яа, тийм болчтой аягаа тэр үгийг би өөр ингээ байнгын ингээд бүр ингээ мантра шиг баг ингээ уншиж явдаг шах. Чамайг тэр үед амар үздэг байсан би. Чи бүр яг үздэг байсан үү те. Би ч яг тэр бүтэн юмнуудын үзэж байгаа зүгээр ингээ юунуудын скролдод гарч ирээд л байдаг л байсан. Би ч бичлэгийн үзэж саб мап даарцсан. Аха. Бүх бичлүүдийг үзэж үзсэн. Гэхдээ угаасаа бүр амар угаасаа юу шүү дээ. Яг тэр салбартай бол үнэхээр бас ингээ ингээд алан шүү те. Бүр ингээ яг өөрийгөө тунх. Гэрмиг чамай хоёр. Тий. Ер нь бол ингээд тэр нэг эцэг эхчүүдийн тэр нэг илүү дутуу үг бол нэр энд ч хамаагүй шүү дээ. Баста Монголын эргүү хатснууд. Яг подкаст гэсэн баахан хүн хараагаад эхэлдэг юм шүү дээ. За спонсоруудаа танилцуулъя бурхан минь юу болоод байна. Monjos компани Ara брэнд манай подкастыг дэмжиж байгаа. Би мөнгөний авцсан. Ara усаа уугаараа анд нөхд минь байгалийн эрдэс тус. За Vitos Mons цэник брэнд Барагшун. За энэ тухайд энийг ч одоо юу ярих вэ? За тэгээд энэ нөгөө нэг үлийн үртэй нөгөө нэг усан ориглуур шиг буудаад асгараад байдаг пив байгаа. Тэгээд андууд энэ пивийг чинь 4 гараад сайн хөргөө тэгээд яг айгүй бас нарийн технологитой шүү. Яг тэрийгээр нь одоо ном журмаар нь хусахгүй бол ер нь. Мань эцэж чаддгүй шүү донгойлгож. Гүг олон ийм байхгүй эн чинь ингээд яг хөрөгчөнд хийж аваад уух хэрэгтэй байгаа даа шүү дээ. Тэрнээс тэнгууд манайд ингээд одоо тийм орцсон шаши. Ийм сад маатанд ингээд удаг шүү дээ. Яг тийм үед чи ингээд нөгөө нэг юм юуг болчиход байгаа байхгүй. Боломж болчиход байгаа. Тэгэхээр ер нь бол зарж байгаа газрууднаас хөрөгчнийхээ чанарт жоохон анхаарах хэрэгтэй болж таарж байгаа юм. Хөрөгчөнд нэмэх үед юм уу те нэмэх дөрөв. Гэхдээ тэр тий 4 градус. Тэгээ гол нь нэг тэрийг яг зарж байгаа газрууд нь бүгдээрээ хангаж чаддгүй юм шиг байна. Зарим нь жоохон эвдэрчдэг. Ер нь хөрөгч ингээд эвдэрчдэг л те. Тэ яаж авдیں۔ Шууд ингээд татаад ав. Хөрөгч гэсэн. Ер нь бол ингээд хөргөө тэгээд маа гэж мулц татаад, угц татаад тэгээд ингүүтээ сайхан алгаараа хоёр таас нь ингээд яг гавчаад одоо
Дулаац ингээд нэг гшх. Чамиг ярианд оролтоо. Чамиг юу? Тий. Юу ярьж Чи хаана? одоо юу гэж бодож ин тэр одоо Цөөлт ингэсэн байсан шүү дээ нөгөө нэг эцэг эхчүүдийг Тий. ингээд чихэр рекламд эргүү атснууд ингээ өөрсдөө хүүхдээ хянж чадахгүй заяа хүүхдийнхаа утасны хэрэглээг ч хянж чадахгүй тэр сахар гэтээ бас тэгээ ингээ тэгж байнга бодож ирсэн байхгүй юу? булицэр байгаад тэгээд бүр тийм бичлэг энэ хийсэн л биш. Манай тэгж бодож ирсэн. Гэтээ хажуугаар нь бас ингээд нэг хүүхдгүүлтэй. Гэтээ ингээд хүүхдтэй хүмүүсийн өмнөөс бодгоо гэж бас амар хэцүү цаг мэдээж яг байгаад. ингээд угаасаа л хэцүү штэ одоо хорвоо ертөнц ингээд юм сахарын хэрэглээ тэндээс одоо улбалсан өвчин те ингээд төмөн юм ингээд угаасаа ертөнцийн зовлон болов угаасаа дуусахгүй заяа. Тэгээ гол нь тэрнтэй чинь ингээд яаж ив зүгээ олж учраа олж ингээд өөрсдөө тэр хүүхдийг гаргасан бол өөрсдөө тэр хүүхдтэй хянж хариуцлага. Ер нь бол тэр талтаа ингээд жингийн тухайн нэг тийшээгээ илүү байх гэж тэр fucking тэр хүний өмнөөс хүүхдтэй болцсон юм шиг станууд. Манай тэр нөлөөллийн талаар ярих гэдэг байхгүй. Яа ингээд жоох хүүхдтэй байна гоо те. Одоо ихэнх аав ээж нар угаасаа ингээд iPad утас муц өгөөл орчихдөө шүү дээ саатуулахад. Тэгээд тэгж яхад угаасаа хүүхдүүд нь тийм үтгсээс харахгүй. Тэгээ бүгдээр TikTok-т яачих те. Тэгэл scroll хийгээл brain rot тэгэл толгойн тархин brain rot болоод тэгээ тэгж яхад тийм ер нь ямар нэгэн нөлөөлөл авахаас өөр аргагүй цаг үед байгаад байгаа байхгүй юу? Тэр ээж аав нь тийм амар ингээд стрикт байж те утас мус ашиглуулахгүй байхгүй бол яа ингээл одоо юу гэх юм жоохон одоо порно ч юм уу те тийм порнограф тийм амар инүүхэнд биш те зүгээр. Би ч гэсэн яг үндэ ингээд жоохондоо яа ингээл зүгээр явж байгаа л порно гэдэг ингээд харцсан байхгүй те. Тэгж яхад ингээд би ингээд амар хохирч байгаа байхгүй те. Одоо ингээл юу яхаараа хохирлыг чи тэгэл тухайн үед ингээл ямар гоё ингээл үзээ. Тэгсэн ч гэсэн бас ингээд жоох хүүхдийн тархи мөрхин чинь порно ч бүр яаж нөлөөлөх юм. Бүр амар тийм болохоор одоо ээж намдар маань ерөөсөн iPad өгч саатуулмаар байгаа байхгүй. Утас үг саатуулмаар байгаа байхгүй ерөөсөн. Өөртөө хүлээж байгаа хариуцлагыг ерөөсөө юу яахгүй ингээд өхгүй бол наа хүүхд чинь уйлаад энэ төр шангуудаа. Тэнгүүд нөгөө талаас үнэхээр ингээд бас завгаа аавж нар явж болно шүү дээ. Гэхдээ ер нь бол шүү дээ excuse одоо юу бол мундахгүй. Шалтгаан бол угаасаа мундахгүй. Тэгээ угаасаа хүн болгоны тэр амьдрал одоо юу гэдэг нь тэрэнд тааруулж угаасаа хорон ертөнцид чи явахгүй шүү дээ. Чи өөрийнхөө дүрм журмаар л явж байгаа. Угаасаа бид нар угаасаа ийм лалрын хорон ертөнцид угаасаа амьдрдаг нь үнэн. Тэгэл тэрнтэй ингээд асан зохицоод учраа болоод амьдрал чадахгүй бол чацах царай л гэж байгаа. Гшх юу яриад байна. Яана энэ одоо битүү хээ тавсан. Наа одоо хараалаа сороогүй юм шүү дээ. Залбан бацаан юу муу энэ төр гэл хүмүүс биччихлээ. Юу гэж сүүлүүд. Сүүлүүд юу гэж. Гэхдээ надад айхтар бас нэг тийм ирэхгүй. Тэгээ ер нь бол зүгээр ингээл яхтай идэхлээ хараал. Нэг амраахтай орсон ч л аагаар нэгэн дөнгө атс байвал юу зүгээр юм байна тэр гэлээ юу гэлээ айгу юу гэт юм. Би ер нь тэгэл YouTube-ийнхаа комментиг уншиж өдөртөө нэг за орж жоохон тийрчээ гэл тэгэл жоохон тийрж байгаа. За өдрийн тэрэнийхээ доозыг гусчлаа ингээд амьдрал сайхан болно даа гэж бодлоо. Тэгэл сонь сайхан юу вэ? Одоо энэ жоохон хөгжим өнгөтэй л яах вэ? Ойрд юу хийж ин та дуу мó сүүл тойрог гэдэг нэг дуу цацсан. Тийм бид тойрог гэдэг дуу 27 оны өмнө цацсан. Амар эм одоо би тэрийг сонсоод уйлаа шагаад байна. Тэр их амар гоё дуу байгаа. Гоё болсон. Тэр ингээд бүр эхлээд ингээд ийм амар ийм софт эхлээд ингээл явжснаа ингээд яг тэр хоёр бадаг явсны дараа эхлээд нөгөө нэг Женигийн хоолоо оржсэн. Араас нь ингээд яг төсгөлтөн тэр нэг хашгираа орж ирж мэж. Тэр чи юу ахгүй баг гүний чинь бүр 21 онд бүр хуулчин битсэн байсан дуу юм биш үү тэр юун дээр SoundCloud дээрс байт юм л. Тийм SoundCloud дээр одоо гүнийгийн өөрийнх нь YouTube аккаунт дээр байдаг зүгээр акустик гитартай. Тэгээд тэгж байгаа манайд чи энийг дуу болгоё гэж баах ярьж байгаа баахан вершн ингэ турш үзээд за хот юм байна угаасаа. Одоо нэг бид чи одоо нэг Beat Records гээд баяраа ах дээр ер нь бичүүлээд байгаа байхгүй. Ер нь амар гоё. Бас shout out to баяраа ах бас амар ер нь гээд би ийм өрөөддөг байсан. Гадаад ингээд хамтлагууд үүсгэр ингээд альбомаа те ингээд бүр ингээд сешн болгоол бүр ингээд өдөржин ингээд байгаал те юмнууд турш үзээл чимээнүүд турш үзээл юм зөгч бонго зөгч үзээл те. Тэгээд байж байгааг нь хараад би бүр атархдаг гэсэн юм. Ямар гоё юм бэ. Тэгээд туршилт хийгээл. Тэгэл манайд чинь тэр зүгээр ингээл нэг рекордс гуйж те баг мөнгөний нөгөөл цагаар нь авцсан. Тэгээ тэрэндээ амжихгүй болохгүй тэргээс. Тэгэл амар тийм гэж шахуу. Тэгээ тийм байдгүй ч одоо Beat Records гээд баяр ах дээр болохоор амар гоё тайм бичиж байгаа. Тэгэл юмнууд орч үзээл баяр ах энэ яаж тэр яаж ингээд бид өөртөө нэг явж үзээл баг тэр рекордс дээрээ бичүүлээд байгаа байхгүй бид зохиогоод байгаа байхгүй. Бидэд одоо холбогдоо гээд мөвжитэй нэг дуу
тэрэн дээрээ одоо ажиллаа хийгээ явж байгаа. Тэрний өмнө тойрго саяны яриадсан тойрог гэдэг дуугаа бас ер нь тийм гоё тийм туршилтууд хийж бичсэн аахгүй. Blindfold одоо Mojito нөө Young Mo. Тийм юм Mojito. Оо ямар гоё. Холбогдоо гээд ер нь тийм нэг монголчуу дуу хийж байгаа. За тэр чи яагаад тэгээд та тэгээд дараа сонсох байл. Ямар ч сан тойрог бол амар гоё гарсан. Тэгээ ингээд энгийн дуунууч нэг 440 герцтэй байдаг. Аха. Яг давтамж тий. Тэнгүүд одоо битэд жоохон ингээд хөгийн жоохон баг унгаагаад 432 герцтэй яасан аахгүй. Ер нь гитаруудыг бүгдийг 432 герцээр хөглөн гэсэн. Тэгээд ер нь хийсэн. Тэр тийм болохоор ч юм уу ингээд амар гоё. Сэтгэл түргээд тий. Амар нэг үеигтэй амар сонио. Тэгээ би нэг ийм үзчихсэн аахгүй. XX Tentacion байдаг шүү дээ. Тэрийг ярьжсэн аахгүй яг. Би ингээд давтамжаар ингээд ямар ч дуу хийгээд ямар ч дууг би ингээд давтамжийн нөлөөгөөр ингээд хийт болгож чаднаа гэд. Тэгээд намайг ингээд ийм ярьсан гэд одоо халуул яасан шүү гэл. Ер нь тийм нэг одоо хуйлтаны олмайг тийм ярьжсэн аахгүй. Чи өгснийхэн дараа нэг тийм юм хэсэг бүүн юм болсон шүү дээ. Тэгээд тэр бас бодогдоод ер нь тийм давтамж гэдэг яг ил ингээд сонсоход яадгүй ч гэсэн нэг анзаарагдгүй ч гэсэн ер нь ингээд амар яад юм лээ. Цаад одоо далд болчихгоо гэх юм уу. Би бас нэг sound meditation гэдээ явж байсан аахгүй. Тэрэн дээр бас ингээд дандаа давтамжаар яадаг, имчилдэг. Тэр ингээд юу вэ? Яаж имчилт юм бэ гэсэн чинь ингээд жижиг булчингууд байд юм байна л да одоо үнт чинь. Тэгэд хэднэрийн ингээд нэг амар жижиг ингээд давтамжаар ингээл амраагаал тийм имчилдэг маягийн юм гэж ойлгосон. Ер нь давтамж гэдэг чинь тийм чухал юм байна гэж ойлгосон. Тэгэл meditation music энэ төр гэл байдаг шүү дээ. Одоо YouTube дээр тий. Хэдэн герц 932 герц яасан маасан гэл. Тэгэл тийм юмнууд чинь бас ер нь тиймэрхүү юм байлээ. Тэгээ бидэд бол энэ тойрог гэдэг 432 дээр бичүүлсэн. Тэгээ маа гүнийг үг мөг бас амар гоё гоц. Crazy галзуу тэр одоо үзгийн хязгаар мэзгаар гэсэн чинь хиний номноос яатсан юм шиг тэр угаасаа үзгийн хязгаар гэдэг чинь уус тэр номныхын тайлбар нь угаасаа амар зэвэн шүү дээ. Гоё тийм артс шаач. Тэгээд юу яасан юм аа? Юу ярих чилээ. Одоо хоёлаа юу яа за нөгөө нэг хамтлагийн түүх мөхөө ярьчих. Ер нь одоо тэгээд одоо юу гуравтхаа ярьж. Одоо яг чам жоохон тэрэтэ байж магадгүй. Гэхдээ угаасаа ингээд төгөлтөр одоо эхлээд энэ хөгжимтэй ер нь яг ийм пэшн болж холбогдох болсон шалтгаан ч юм уу те тэр анхны одоо юугаа одоо би ихтэй баг зарим юм чи. Анд баг мэдчихэж байгаа өстэй. Гэхдээ зарим юм мартсан. Би чинь тэр энэ дэр чинь ингээд юу тэгээ яг энэ чинь нэг подкаст нэг юм гоё явах хэрэгтэй шүү дээ тий гэх шиг. Тэгээ бас үзэж татах хэрэгтэй шүү дээ. Гэхдээ тэр чинь одоо чи зүгээр энийг яг ингэж ярьж заа юу. Ингэж ярьж заа. Үг цааш яваа шүү. Яг бидэрт ингээд одоо хамгийн чанга гэх юм уу тод гэх юм уу үлдсэн юмнууд нэг цаана нэдэг нэг мэдрэмжүүд нь байдаг. Магадгүй үйл явдал деталууд нь мартагдсан байж болно. Гэхдээ нэг юм мэдрэмжүүд нь байдаг шүү дээ. Жишээ нь гээд ярих юм бол нэг писта ирээд бэлэг өгснөө. Жишээ нь ингээд хүсээгүй байхад ч юм уу өгчлөө. Дөнгөтэй ингээд авиасаа үзвэл ингээд дуул муул энэ төр гэж шагаа. Тэгээд ингээд гайхаа зогсож ирсэн. Тэгвэл өгөхгүй энэ төр ч гэдэг юм. Жишээ нь тэр үед ингээд бид нар яг ямар лалрын юм болоод байна гэж цаана бодож байгаа ч гэсэн мэдэрч байгаа ч гэсэн нэг тийм илэрхийлж гаргаж чаддаггүй шүү дээ. Яг тухайн үе. Гэх мэт би зүгээр жоохон хадуурчлаа. Тэгэхээр энэ төгөлдрөө хүн болгон дуу сонсдог заяа. Дуу сонсдог шүү дээ бид нар сонсдог. Чи яахаараа хийдэг болчт юм бэ? Амар манай аавын талын угаасаа хөгжмийн хүмүүс байдэ. Манай аавын талын имэчийн төгөлдрөөр багш аавын талын өвөө болохоор бүр ингэ төг сонсголтой байдаг байхгүй. Төг сонсголтой. Тэр нь ямар сонсголтой гэсэн юм? Одоо ингээл энэний өнгийг ингэ мэддэг. Нотын мэднэ гэсэн. Оо за. Тэгэл тэгээ ер нь манай аавын талын бүгдээрээ юу хөгжим хүмүүстэй манай аав ч гэсэн өөр амар урлаг юм өөрөө найруулагч. Тэгээ жоохон бахта амар Linkin Park сонсдог байсан. Тэгэл Тэресэнд өмнө хамтлагийн дуучин манай ойчг ах чинь манай аавын талын үеэл. Тэгэл бид хоёр ч юмс амар Linkin Park сонсдог байсан. Тэгэл нэг жоохон тийм байж байгаа жоохон том болол нэг яг хөгжим сонсож эхэлсэн шүү дээ pop mop тий. Тэр үуч одоо 15 он монд ч бас гоё Taylor Swift те жиггэн pop-ийн те бас гоё шүү дээ. Тэгээ тгий сонсож байгаа бол манай үеэл надаа нэг Green Day гэсэн хамтлаг сонсгол. Тэгэл би чи нэр юм рок сонсдог өстэй жоохон Linkin Park гэдэг рок хамтлаг сонсдог. Тэгэл Green Day ямар гоё юм бэ гэл.
Тэгэхээр жоохондоо Linkin Park сонсуулна гэдэг чинь чамайг ер нь бол нэлийн Тэгээ бэлдсэн байгаа шүү. торчоор хийсэн хөөхөн нөгөө нэг Томас 3 настай алкохолик гэдэг шиг. Амар бордоош байна. Тэгэл Green Day сонсч эхлэв. Тэгэл буцаа Linkin Park-аа сонсвол бүр таалагдал. Тэгэл Green Day нөгөө лайв тоглолтуудыг үзэл бүр ингээл өөрийгөө мөрөөдөлтэй ингээл амар олон хүний өмнө ингээл лайв тоглож जैन дуулж юм болж юм. Тэгэл мөрөөдөж байгаа л тэр чинь нэг дунд ангитаа тэгж баахан мөрөөдөж байгаа л тэгээ сүулдэ метал цтал руу ороод бүр хүндрээл тэгэл өрөөндөө өдөрж ингээл нэг хотлон скрим орилж морилт хоолойгоо өдөр болгон ингэ сөөлөгдсөн шүү дээ. Pantera, Sepultura, Slipknot ямар ч скринийг мэдэхгүй ч яваас тэгэл ингээл өөрийгөө хоолойгоо сөөлгөн биш тэгэл баахан орилж байгаа л тэгэл бөмбөрчин хамтлагын ахлагч гөрөлт байгаа. Бид хоёр чи 10 жил нэг ингүс. Тэгэл хоёулаа нэг хамтлаг байгуулъя. Тэгээ бид хоёр 10 дугаар ангиасаа салаад хоёр тишээгээ. Тэгээд тэр салсан одоо өөрөө сургуулиуд ангиасаа яг хүүхдэд цуглуулад. Тэгээ ер нь плантууд эхэлж исэн. Тэгээ дундуур нас зөндөө олон хүн орж орсон гэдэг. Нааш гэхдээ хэдэн онд байгуулагдсан? 20 онд төлөө. 19 онд. 19 онд. Одоо ч 6 жил. Гэхдээ ер нь яг тогтвортой одоо яг тийм яг энэ бүрэлдэхүүн болно шүү дээ. 23 2 жил 23 оны 5 сараас биш. 23 оны 5 сар. Бараг та хэдийн нөгөө нэг их дэлгүүрийн урд аим шалгаж яг бид хамгийн анхны яг энэ бүрэлдэхүүн. Гүү шүү. Тоогиогоо мартсан. Тооги андаачлаа. Тооги чинь юу байхгүй. Манай хамгийн анхны гитар чинь зөө. Бүр яг 19 он. Тэгээ гарцсан. Тэгээ сүүл дахиж орж ирсэн байхгүй. Маа тоогиж хийцэн орсон юм. Ямарчсан 25 оны дундуур ямар ч play time дээр 25 оны хавар орсон юм байна. Ямар ч play time дээр бид дээр тоглоод. Тэгээ ер нь яг энэ бүрэлдэхүүнээрээ бол одоо нэг жил болохгүй л гэж. Яг энэ бүрэлдэхүүнээр. Тэгээ яг гişүн солигдох бүртэн асар том өөрчлөлт гардаг байхгүй. Бүр ингээл дууны зохиол мохиолт те. Тэгэл ер нь тоогийн маань хамтлагт орсон би бол үнэхээр баяртай байгаа хайртай шүү. Маа тоогийн бүр амар гоё залуу. Тоогийн данч танихгүй байх гэдэг шиг. Чи баг мэдэн дээ. Амар гитарч юу. Гэтэ ингээ хүмүүстэй ингээ зөндөө олон хүн таниад ингээ зөндөө олон хүнтэй ингээ пив юугаад ингээ танилцж мэлцээд ингээ дараа нь санаж байгаа юм таа. Таньж байгаа юм таа. Өөдөөс ирээл гар барих юм. Өөдөөс ирээл сайн байна уу? Хаа юу байна? Буруу мороо. Ажил нь сайн байна уу? Тэг би ингээ нөгөөдгөө царайг нь хараад өө 50 дөө ингээ. Тэг дараа нь ингээ эн чин хэм блэ. Ингээ жоохон мэдрэлийн өвчтөй одоо болж байх шиг байна. Тэгээд ер нь хамтлаг одоо байгуулад ер нь бол хүмүүсийн ойлголт ингээд за нэгдүгээр тийм рок хамтлагийн одоо урт устэй эргүү галзуу мэдрэл солиотой хар тамхичин, архичин төвлөгчин энэ тэрэ нэгдүгээрт. За тэгээд хоёрдугаарт наад хамтлагаар чи өөр ажил төрөл одоо мэрэгжил юм байхгүй тийм ингээд fucking чи ингээд нэг зэлбэн мэлбэн гэл хүмүүс янз бүрээр ярьж идэг тийм. Дунд нь ер нь энэ процесс үйл явц ер нь анх ямар байв? Явцын дунд яг юу ямар сорилтууд гарч ийн ирнэ. Тэгээ одоо яг ямар шүү болж ийн. Ингээ өөрчлөлтүүд бас гараад байгаа юм шиг харагдаад байгаа л да. Ер нь ингээд яадаг юм бэл л дээ. Тууштай яваад тахаар яаж хийж байгаа тэр өөж нь ирдэг юм бэл л дээ. Тууштай яваад тахаар. Харин тэгдэв байл их шиг. Тэгээ ямар нэг юмд те зүгээр л ингээд тууштай яваад яад юм аа. Бид ер нь амар амбицтай анхнаасаа амбицтай эхлээд. Гөрөлт төр ч анх байгуулж захтай ингээл амьд тоглолтууд үзээл тэгэл амар ирч хүчгүй. Ер нь ингээд нэг модон байгаадсан гарууд. Тэгэл за ер нь ингээд амар хөвчтэй шаяанда гэл. Тэгэл энэ одоо бол манай амар хөвчтэй. Тэр үед чи та хэдийг эхэлж явах за яриг нь тасалчлаа. Одоо хүмүүс бас ингээд зочныхаа яриг их тасалчлаа масчлаа энэ. Яг го тэн дээр би зүгээр юм яри. Би ер нь бол ингээд зүгээр л найзаагаа л урьж авчираад ингээд нэг хоёр хов бадж байгаа л юм байгаа шүү. Тэрнээс ингээд ямар ч тийм юм байхгүй ингээд яг юмдээ би тасалмаар байвал таслана шах. Тэр үед чинь гэхдээ юу өстэй айгу тийм инди одоо тийм одоо юу амар индис тийм нэг юм эмо одоо эмо гэдэг чинь нөгөө тийм хөгжмийн урсгалын эмо биш зүгээр л одоо нөгөө нэг юм гунигтай нэг ийм үе байсан мэт. Яг би тэр дуунууд ч гоё л байсан л та ингээд яг сонсохоор тэгтээ жоохон тэрийг өөрчлөе л гэж бодсон. Юу л юм бэ л ч би тэд нөгөө нүдэнд харагдаж байгаа л ер нь тийм л байсан байл л. Тэгснээс цаана бас нөгөө гоки ахнар махнар гэл тээ. Ер нь тийм бүр хүнд гарууд бол байдаг л байсан юм байл. Тэгээ бид нэг өрөөлтөөрөө харснаар л угаасаа амар индэ гарууд байсан. Тэгэл за ер нь гээд ирч хүчгүй байна да. Ер нь ирч хүчтэй шаа гэл. Тэгэл ер нь тэгж эхлээл. Тэгэл бид чинь тэгээ сүүлд ер нь ингээ явсаар байгаа л
Анх чинь бид чинь Playtime-ийн бүр showcase ингээ оролцох гээд амар 3 сар бэлддэг аахгүй showcase-д нь оролцох гээд. Бэлдээл showcase-д ороод тэгэл тэгсэн чинь ингээл загнуулаад эффект ингээ дуургаж чадахгүй гитарын. Тэгэл нацгаа ахсан чи хаас манайд ингээл болгочихгоо л та яаж хийж байгаа шаачаа штэ. Тэгэл манай саунд инженер Воко ах чинь бид чи хоорондоо бие биенээ мэддэггүйс. Тэгэл маг өрөөл чинь Воко ахтай яг хэрэлдэж мэрэлдээл баг Воко ах чинь уурлж муурлал. Тэгснэ одоо бол Воко өрөөл өрч аим. Тэр үедээ ингээл хэрэлдэж мэрэлдэл амар хөөрхөн байсан. Тэгэл яаж хийж байгаа нэг дууралтай байхгүй бодлоо. Тэгэл за ингээд оройн шоукейст байгаа шүү дээ. Саунд чек хийсэн. За тэгэл оройн шоукейст за юу өмсөхгүй яах вэ? Хэнийг өрөх вэ? Тэгэл гисэн чинь горил руу залгаал. За ахын дүүнэр дараач л орчихоо гэж. Тэгэл миний чи бүтэн тэгэл ёо бүр 3 сар бэлчээ. Тэгэл за энэ хамтлагт ингээл ямар нэг шинжилт хэрэгтэй байна гэл. Тэгэл гарах нь гараал орох нь ороод тэгэл тэгж байгаа л дараачлын шоукейст нь бүр яг жавхаа гүнээ горил мен дөрүүлэх нэ хагшаагаал. Тэр чи бүр нэг шууган тэр одоо тэр ихтлгүүрийн тэнд яа гэдэг. Тэгээ тэрний яг өмнөх хөхгүй. Тэрний одоо тэр чинь 23 онд шүү дээ. Тий. Миний тэр амар шаасан шоукейс чи 22 оны 11 сард байсан. Ер нь 23 оны Playtime-ийн л шоукейс гэсэн үг шүү дээ. Тэгэл 23 оны Playtime-да нөгөө нэг үертэй ээж ил штэ. Тэгээ миний чи ихний өдөр байсан тулдаа тоглоод амжсан анхны Playtime дээр. Тэр өстө үнэн заяагүй юм болсон. Тэр мэдхгүй одоо энэ хорвоо ертөнцийг заримдаа ойлгохгүй багш. Тэгээд ер нь бид чинь амар урам аваал. Тэгээ шууд 23 оныхоо 4 сар This Is It гэдэг дуу цацаал. Тэгэл 23 оныхоо 10 сард ихний EP альбомаа цацаал. 11 сард асар их одоо гарахад бүр асар их одоо артисттэй тоглолт хийсэн байхгүй баг 13 4 артист байгаа. Бүр хаа газрын хүмүүс Jam House-ийн ах нар, Morning Star, Tourist, Staro юу яа Cloud яа тэгэл одоо ихтэй харахад амар ингээл амбицтай өөр тий. Тэгэл бид чинь 24 он заяа. Манай тийм уналтын жил гэсэн. Уналтын. Угаасаа 24 онд ч Kafka-г ажиллаж байгаа танаа хэд бол үнэхээр маш их харагдсан. Ялангуяа танаа жавхаатаа нийлж бол би маш их хүүхдээ одоо Kafka дээр уужсна. Kafka-гаас хүүхдийн 100 ороод хүүхдийн 100-аас нөгөө Lux гэдэг амар газар тийшээ ороод Lux нь хаацсан чинь тэр Дингсийн тэнд байдаг өглөө нээж мэдэг тийм аим шиг буцаад тэгснэ ингээ Kafka дээр ирж тасарч масраад ер нь бол аимшигтай цаг хугацааг тулсан. Kafka гоё шүү дээ. Манай хөөрхий чааваас нэг дампуул газар байсан дүү чааваас. Тэгтээ дурсамжтай шүү дээ. Би тэгтээ дараа нь хэрүү дахиж ингэж юм яах боломж гарвал тэрийгээ бас концепцийг хөгжүүлээд гоё шинжилээд тэгтээ бас ингэж нэг юугаа гэж бодож байгаа. Яг хөө тэгтээ тэр бас ойрын баг 2 3 жил удлаад ч бас амар стресстэй ажиллаа. Тэгэл 24 он бол ер нь бид яаж унсан ер нь амар нөгөө актив биш байсан. Унах гэж та ямар өндөрөөс унсан юм шиг. Ер нь одоо сая сонсч байгаа 23 он ингээл амар тоглолт хийгээл те. Ингэжсэн аа. Альбом цацаал бид чинь бүр short film хийж мэйгээл амар амбицтай байж байгаа л 24 онд ингээл бизнес хийх гэж оролдоод фейлдсэн гэсэн шүү дээ. Бид нэг entertainment байгуулах гээд. Тэгээд тэр жилжингээ ноцолтоод чаавс бүр юу ч мэдэхгүй хүмүүс байна. Тэгээ тэрэн сүултээ худлаа болоод за хэдүүлээ ер нь одоохондоо хөгжмөө яа. Тэгээд тэр маш их юм сурсан 24 он бол тэгээд ер нь би бинтэйгээ бас хамт байх би бинтэйг нь ойрхон байна гэдэг юм амар чухал талаар бас амар их юм сурсан. Тэгээд зөндөж хэрэлдсэн би бинтэйгээ. Гэхдээ одоо тэгээ манайд би чинь хинтээ нэг зодтолдох шахсан шүү дээ. Гүнэтэй. Харин тэгээд тэр өстө хөгжилтэй яг ингээд манай юуны баарны нэг зөөгч юм өгч салах гэдэг яасан сая. Тэгсэн ингээд тэр гурвал ингээд яасан. Гурвал анаад ханд шахуулж штэ хаа. Йоо үнэ илгээ тэр яаж яхад ингээд тэр зодтолдох одоо муудалцсан шалтгаан нь ч амар тэнэг заяа. Манай бааранд нэг Израиль нөхөр харин тийм юм яриад. Би чинь тэгээд яга муудалцаад инээ тэрийгээд 50 тэгсэн чинь тэр нөгөөдхнээс үнэхээр хогийн расист юм яриалсан билээ тийм байна. Йоо яа энэ. За өнөө чинь бас профайлсдэн шүү дээ.
Гүнээ чинь бас профайлс тийм. Тэр сэдв мэдв ярил бас зааварсан юм байна. Нөгөө гар нь угсаа амар зионист гар байсан юм. Угаасаа юу юм шүү. Амар дордуудсан л үтсэн юм яриадсан юм шүү. Уул нь тэр очив амар байсан, жохон байсан. Анхандаа. Тэгэл амар англиар ярьж ийсэн аа. Сүүлдээ нэг л биш болоод би явцсан байхгүй гэсэн чинь жохон одор дандаа гүнээ амар зодлоо. Гэхдээ тэр ч чаавас зодоол шүү дээ биз. Муудалцсан л юм байл шүү. Тий. Яг хөө нэг ингээд мэдхгүй ингээд яг хүмүүсийн над руу чиглэлжсэн гар дандаа ингээд юу ячдээ. Зөрчөөд идэх аюусан. Ингээд яг ингээд би ер нь амжилтаа ерөөс зодоо модоо хийж үзээгүй ингээд. Тэгээ бас заримдаа буруучин болов зөвчин болов гайхаад байдیں۔ Би бол ингээд хүмүүстэй ингээд гой 50 инээж ханаагаал ингээд хаа гэл ингээд явж явах дуртай байхгүй. Тэгээд ингээд яг тиймэрхүү юмд бол цөөхөн оржсэн. Гэхдээ яг дараа нь бас яг тэр шаардлагатай хэрэв моментыг гаруулаад бас яах бол гэж зүгээр ингээд жоохон тэгтээ амар ойлгомжгүй юм. Дээрээс нь дөнгөч нэг юм 30 мочтой ч юм уу те ингээл юм хүмүүс өдөг штэ ингээд нэг юм зодтолтож өссөн хүмүүс өдөг штэ ингээл хамаагүй ганц хусаад би хүмүүс ирсэн ойлгохгүй. За Monjos компани Ara брэнд манай подкастыг дэмжин хамтран ажиллаж байна. Байгалийн эрдэстэй энэхүү усыг өдөр болгон хэрэглэхэд тохиромжтой, ходоодыг чинь цэвэрлэж, шаардлагыг чинь тайлж, хордлогыг чинь үлдэн хөөж, даралтыг чинь бууруулнаа. За тэгээ дээрээс нь найз нь бол өөрөө энэ усыг өдөр болгон хэрэглэдэг. Тэгэхээр миний андууд ч гэсэн арга уугаарай. Баярлалаа. Одоо би зүгээр ингэж ярих гэдэг байхгүй яг жоохон яг хөрсөн дээрээ болгоод яг ахуйд нь авчраа те яг одоо 21-р зуунд ингээ Монголд чи одоо 20 хэдтэй лээ 23 хоёлооч чацуу юм шүү дээ тийм шүү дээ чамаг чи хүмүүсээр 30 мочтой гэж боддог гэж байсан наа ингээ дайр юм хөшин за тэр ч яг одоо ярьсараа залхаж байна тэгээд жишээ нь чи ингээ форма хадгалах хэвээр холоо юмаа чи бэлтгэлээ хийх хэвээр. Дээрээс нь чи уран бүтээл хийж байгаа учраас ингээд мэдрэмжээ сонсох, тэр магадгүй үг орж ирэл тэмдэглэж авах гэдэг ч юм уу те. Ийм маш их энерги зарцуулах нь ойлгомжтой нэгдүгээр. Тэгтээ нөгөө талд чи ингээд ахуй амьдрал байгаа. Одоо мөнгө төгрөг олох хэвээр ажил төрөл хийх хэвээр. Тэ? Энэ юмд яг яаж зохицуулж байна? Гэрийнхэн чинь чамайг ойлгож дэмждэг үү? Эсвэл те. Хамгийн хэцүү юм нь юу вэ? Одоо асуудал нь ч гэдэг юм уу те. Хамгийн хэцүү юм бол тэр мөнгө л. Мөнгө байвал бидэд төлөвлөгөө яг үнэ. Мөнгө л байвал бидэд төлөвлөгөө. Тэнгүүт яг одоо тэнгүүт яг юм хит дуу гаргаад тэр чинь амар ингээ сайн яваад гэдэг ч юм уу яг тэр нэг ийм хүрэх нэг шат байгаад ах шиг гэн тий. Яг одоо яг тэрний нэг жоохон наахан ингээл нэг дуншаал ингээл тэгээд байх шиг байгаа. Тий. Яг нэг томорхгоо л юм яах гэдэг байгаа байхгүй. Яг тэрийг чинь мэдээд ирээдүйд ирэн тэгээ ийм бизнес бас олдохгүй байж магадгүй. Амхандаа барьж авч юм. Эртгэн дээр нь барын золцгийг баг дээр багш. Тэгтээ ингээд юу өстэй. Одоо та тэрийг ер нь яаж шийдэе гэж төлөвлөж байна? Эсвэл энэ асуудлуудаа ер нь яаж шийдэж байна? За яг одоо бол ер нь бидэд ингэж бодоод байгаа. Эхлээд би чи миний асуултыг марчлаа. Эхлээд нөгөө нэг өдөр тутмын амьдрал тэр юмнуудыг яаж зохицуулж байгаа тэр нэг лайфстайлын тухай. Манай өөрөө тий. Тий, ер нь тэгээд яг манай гэрээхэнтэйг амьдарч байгаад бол амар баярлж байна яг үнэндээ. Одоо энэ өнөөгийн инфляцид бол манайд одоо тэр хуучны миний насан дээр хийж авам аав шиг байр сууц аавн гэж ирнэ жоохон хударны л болчиход байгаа шиг санагдаад байна гэж байна. Гэтэ яг ингэ нөгөө нэг хүний эго өдөн штэ нөгөө нэг тустай гарчмаар тэ нэг би ингэ жоохон арчаагүйч байгаа мó гэж бодох шигтэй заримдаа. Гэтэ бас ингэ би яг одоо нөгөө талаараа би ингээд яг одоо хичээх цаг юм гэж боддог яг амар азтай байгаа гэрийнхэнтэйгээ гэр оронтой байгаа тэгээ амар азтай байгаа дээрээ хичээгээд ер нь томрох хэрэгтэй юм гэж бодоод одоо бол ер нь манай л ажилгүй байгаа. Тэгээд ер нь ингээд газруудад дуулдаг тэгээд нэг рил мэлний юм орж ирэн санал орж ирэнгүү тэгээд яадаг. Чи ч бас нэг балер. За тэрийг дараа яриа. Тэгэл ер нь тиймэрхүү л байна. Тэгээ одоо гэтээ миний өнөөдөр яг ажлууд ер нь ярих гэдэг байхгүй яг анкет өгөх гэдэг. Тэгээд ер нь яг манай чи яг рутин бол нэг тиймэрхүү л яг одоогор. Гэхдээ би чи юунуудаас ч харахад нэг юм яхаа мэдээж нөгөө нэг юм цагийн ажил ч юм уу тиймэрхүү юм хийн. Тэгээ бусад цагаараа бэлтгэл сургууль. Одоо дасгал хөдөлгөөн. Тэгээ дээрэс нь уран бүтээлтэй. Одоо хамтлаг ингээд форма хадгалаад дээрэс нь шинэ уран бүтээлээ ингээд хийгээд ч гэдэг юм уу те. Тэр юмаа алдахгүй байханд бол тэр нэг яах хэрэгтэй битий. Одоо ингээд та жишээ нь тэр 24 онд ингээд хацуулсан гэж байна шүү дээ. Ингээд бэлтгэл тасраад байна. 25 онд би жишээ таадаг Playtime дээр тоглохыг үзсэн өөрөө синтент ингээд харахад ер нь ингээд хүмүүсийн крауд юм уу тэр нэг
уур амьсгал бол амар хүчтэй энерги би бол мэдэрсэн гэдэг. Playtime дээр баг тэр нэг Франц хамтлаг танаа хоёрыг л би баг очиж үзсэн баг. Тэгэхээр та ер нь одоо жишээ нь өмнө ингээд ийм хэцүү байж байгаад одоо нэг ийм студенттэй болсон. Тэнцэнэ бас архитектор суугаад байгаа сураг байсан. За тэгээд ер нь одоо би чинь хөгжим мэдгүй хүн байгаад шүү дээ. Тэгэхэд тэр аяыг яаж зохиогоод байгаа тэр үг юуг нь тэр бэлтгэл одоо тэр цаатлын биет химнэл юмнуудыг ер нь яа тэр цаанаасаа урсж ордог ингээд эсвэл хөглөж жагаад туршиж жагаад гараад ирдэг юм уу тэр тогтмол цагийн хуваар энтер гэж байдаг уу бэлтгэл хийх тий. Ер нь яг тийм хамтлаг форумтай байхын тулд ер нь төлөвлөгөөтэй л байх хэрэгтэй байна. Яг оны өмнө ч юм уу ямар нэгэн ажлын өмнө хурал хийгээд манай горил ч ингээ хамт төлөвлөгөө баддаг уус манай ахлагч. Тэгэл цаадах чинь төлөвлөгөө танилцуулна нэг иймэрхүү байна те. Ер нь хэдүүлийн инхээр тэгэхээр байна. Ер нь яаж нээж байна. Тэгээд төлөвлөгөө байхгүй болол бидэд ер нь 24 онд яасан байхгүй. Бидэд зүгээр амар итгэл байсан, найдвар байсан, хоосон итгэл байсан. Яг passion байсан мөртлөө. Яг тэрийг одоо байнгын үргэлжлэх хоосон итгэл гэдэг чинь ер нь амар том алуурч юм байл цагийн. Яг ингээл итгэл гэдэгт ямар нэг юм найдаал тэгэхгүй яг хүлээлттэй байгаад байсан үг. Яг тэгэхгүй яг тодорхой юм л хэрэгтэй юм байна. Тэгэхгүй бол ингээл амар цаг алдаал худлаа итгэл найдвартай тэгэл тийм байх ч л худлаа юм л. Тэр ер нь амар том уналтын зэг болсон байхгүй. Тэгээд тэгэхгүй манай чи одоо бол яг төлөвлөгөөтэй. Тэгээд хамгийн гол нь яг хөрсөн дээрээ бууж одоо төлгөө гаргах. Хөрсөн дээрээ бууж ингээд бэлтэх юмнуудаа тий. Тэр л одоо ер нь хамтлагийн одоо тийм зорилготой ирээдүйтэй амбицтай байхын гол үндсэн бэл. Одоо нөгөө нэг юм уран бүтээлч гэхэр чинь л одоо ялангуяа рок хөгжим гээд явж байгаа нөхдүүд бол тэгэл ер нь таад ч бас сайхан архичин гарууд штэ ер нь бол ингээд тий. Тэгээ хүмүүс одоо юу гэдэг ингээл онгот нь орохоор архиухаар онгот нь орохоор гэдэг ч юм уу ер нь хвчлэн тэгж гítэл бодитл дээр одоо юу гэдэг яг эцээцийн чинь нэг л ажил учраас энэ яг юу шиг хандаж ажил штэ. Хариуцлагатай ер нь тэгэхээр эн чинь өмнөх одоо уналтнаас ингээд өөрчлөгдсөн хамгийн том юм нь баг тэнцээ байгаад байгаа юм шүү. Ер нь те гэж ойлгож би зөв ойлгосноо гэж. Тэгээ тэр өмнө тэр 24 оны тэр намар мамрын жавхаа мавхаагаас бол ям жавхааг бол тэр нэг тийм тэр бүтэхгүй гэж. Жавхаа амар шүү дээ. Тэр гитартай секстэй байгаа юм шиг. Вэ тийм дууны зохиолт гэлөө. Тий. Чи нэр миний асуултанд ерөөс хариулахгүй байгаа юм шүү дээ. Одоо чи яг тэр нууц жишээ нь би ингээд өнөөдөр ингээд авиас бэлэг надад алгаа. Тэгтээ ингээд дотроо би зүгээр ингээд тийм жоохон юм мөрөддөг байхгүй ингээд нэг юм акустик дээр ингээд нэг юм өөрөө нэг ая шааган гутаал зүгээр амар юм easy одоо мэдгүй нэг юм капучиногийн тухай жишээ нь дуу хийж болно шүү дээ тийм яагаад ингээд өглөөний капучино хамгийн гоё би хайртай би одоо аль ч XS-ээ илүү би капучинод үнэнч байсан ч гэдэг юм мэдгүй ер нь юу ч байж болно шүү дээ ингээд зүгээр тэгэхэд чин надаас тэр юм чин гарахгүй шүү дээ одоохондоо бол тийм тэгэхээр яаж гарахгүй юу гэсэн ч үгүй. За манайд бол ингэтэй юм дээр нь яг ингэ. Яг хөө чиний одоо амьдралдаа сонссон хамгийн тэнэг асуулт гэж магадгүй заяа. Тэгтээ угаасаа би угаасаа тэнэг гэдгээ хүлээн зөвшөөрсөн. Тэгээд угаасаа орчлон хорвооч маш өргөн уудам гайхалтай том зүйл учраас наад мэдээ тэнэгүүлч гэсэн энэ дотор чинь ингэ багтаад гайхалтай ухаантай сайхан хүмүүстэй ингэ зэрэгцэн ингэ оршоод явах. Яг тийм хүлээн зөвшөөрч байгаа шүү дээ. Тэгээ манайд ер нь бол ингэтэй яг Жавхаа ч юм уу гүнэт ч юм уу ер нь хин нэг нь ингээд нэг гитарын рифтэй ирэл. Тэгэл нэг ийм риф байна энэ дэр жам хийж үзье ингээл. Тэгэл ер нь сүүлийн үед дуунуудаа бараг шууд нөгөө бичүүлж явах та зөхиодог болцсон. Зөхиогоод шууд газар дээр шаачдаг. Наатанд чи ингүүл гоё юм шүү тэгвэл гоё юм шүү гэл ингээл. Энэ студ дотор ингээл нэг хэдүүл ямар ч нэг тойрж байж байгаа нэг бэлдэн шүү яг нэг бэлтгэл хийдэг шиг. Тэгэл бэлж байгаа л за ингээ тэгээ хэсгүүдээ шууд ингээл ярилцаал энэ гоё юм бэ тэр нь гоё юм байна гэл. Тэгэл ер нь хөгжмөд гэж хүчээл харин сүүлийн үед яг нэг дуулалтан дээр л ер нь нэг одоо их ажиллагаа ордог болчиход байна. Нэг дуулалт те. Дуулалт гайд гэдэг юм. Тэгээ. Нэг холбогддог гээд одоо ингээд мөвжит хийх гээд байгаа дуу. Одоо би ингээд нөгөөд ингээд дуулалт ингээд гайд зөхөөгоол өгч байгаа юм. Би баг одоо 2 3 дахь буцаал гэж байна. Дуулалтаа. Наачаа нэг л ингээд шаахгүй гэдэг. Нэг л болохгүй байна. Тэгээ яах вэ нөгөө бас яах манай тийм муухагаар хэлэхгүй шүү дээ. Тэгэл андаа яг чи хандаа ингээд амар монголчуу болох гээд хичээгээд яг өөрийнхөө ингээд юм алдаадах шиг байна хандаа. Өөрөх нэг рок гоё те чикен төгөөгөө алдаадах шиг байна. Хугацаа байгаа юм чи хандаа гоё 50 бодож байгаа шаачих. Тэгэл
яг мань бол энэ 7 хоногт ямар ч ийсэн яг дуустаа шаах юутай байгаа. Плантай зоригтой байгаа. Тэгэл ямар ч сан болох байхаа. Сонирхолтой юм те ийм хипхоп артист тэгээд ийм рок юу хоёр ингээд нийлээд ингээд за наач бас гоё юм болох байхаа. Тэр юм аягүй сонинтэй ингээд зүгээр бодохгүй шаачгаар болчдөг заяа заримдаа. Тэнгүүт амар ингээд төлөлөөл ингээд юу гэдэг хичээгээч гэдэг юм уу те. Энийг яг ингээд тэгүү юм тэргээд ингээд госонгууд сонин юм үлбисэн юм гараад ер нь ямар ч юм дэр нэг тэгээд идэг. Тэгтээ бас ингээд тэр нэг юм хамаагүй шатгаараа урт хугацаанд явъя гэхээр бас болтгоо. Тэгэхээр ингээд энэ юмыг одоо яаж зохицуулсан марч юм битээ гэх шиг. Ер нь мань бол ингэж бодсон. Яг ингээд бүх юмаа өгөө шаах хэрэгтэй. Гэхдээ заримд нь үнэхээр яг чиний санаад хүрэхгүй гэдгийг л хөлөөж хүргэж. Зарим дээр мэдээж хүрэн заримд нь хүрэхгүй. Ер нь ихэнх нь хүрэхгүй. Тэр өөрийнхөө юуг ер нь бол авч хаяал гэж байгаа юм шүү дээ. Үнэлэлт дүгнэлтийг бол хүлээлтийг. Тийм. Уусаа гар шааж болох ингээд бүх юмаа тулгаал тэгэл одоо чадвал чад болвол бол одоо хогч нь ингээд арах гэсэн үг. Ер нь ингээд нөө зориг гэдэг юм чинь те. Яа ингээд ямар нэгэн хүлээлт тавьж штэ мэдээж. Тэгээ хүлээлт нь мэдээж хүрэхгүй зөндөө тийм яг зоригтой. Тэгэхгүй яг тэр үе ирж болно шүү гэдгээл ингээд нөгөө нэг зөвөр хүлээж авдаг болох хэрэгтэй юм л ер нь. Тэгэхгүй яг ингээд нэг өндөр хүлээлт тавих ёсгүй гэж шууд тэгж бодож бас буруу юм бэл. Тэгэл өндөр хүлээлт тавихгүй гэл том мөрөөдөх ёсгүй юм аашин тийм байж болохгүй. Том мөрөөд гэхдээ яг тэрнээсээ болоод өнөөдөр хийж байгаа процессоо ингээд гацаагаад байж болохгүй юм шиг юм шүү. Одоо ингэжсэн ярихчсэн юм мартуулаа шаачаа заяа. Гоё гэсэн. Гэ зүгээр ингээд том мөрөөд гэхдээ том өрөөдөлтөө чи ингээ хурдан хүрэхгүй гэдгээл яг ойлгох хэрэгтэй болгоод байна тийм. Одоо ингээд ийм юу байдаг ингээл амар рок дучин мотроо ингээл ийм хөвгтнүүлс айгу тийм завхаа байдаг л та. Тэгээд хот. Тий чи хэр завхаарч байна. Хүмүүс наваа тэгэл чамааг бол нөгөө нэг бид нэг залуутай болцоод байна уу энэ төр гээд групп дээр байсгаал нэг чиний миний танаа мана ганц нэг нөхдүүдийн зураг эднэр ямар вэ мавар вэ гэж пост оруулсан л вэ тэгээд комментийн орохоор минийхийг 7 жил явуулаач гэх шиг тэгээд тэр групп дээр орж байгаа пост болгоны доор ингээд нэг юм anonymous account гэж орж ирэнгүүтээ ингээд минийхийг 7 жил явуулаа гэж цаанд одоо ямар визтэй байдаг вэ завтай өвчтэй ар хатсан үү ер нь одоо хоёлоо жоохон тийм ховж би яриа зөө одоо хитрхи амар ambition тий уран бүтээл юм өөрийнхөө мэдхгүй сэдвэр пүм шаачлаа. Яа манай яар түгшээд байна. Яасан юу болсон? Кофе ууцсан. Юу өстө. Яах вэ? Явж баах юм уу шүү. Сая баасан нэ. Бөхрөө хоолоо гэж бүглээ. Нойлын бүглээ. Яаж зах энэ хуучны барилга болохоор бас жоохон тиймэрхүү асуудал гардаг юм аа. Яана вэ? За ямар хов бэ? Ямар хов? Гүй болцоонд явж гин үү? Тэш тэмэн чи үнтэй болцож шүү дээ. Яг нэг хүнтэй юу эсвэл олон хүнтэй юу? Нэг хүн. Тийм үү. Тэгээ бүтэг шинж байна уу? Яа, сайхан байгаа шүү дээ. Ер нь ингээ сайхан юм уу тэгэхэд. Юу вэ? Ер нь ихтэй хүн гэдэг чи ер нь сайхан юм. 40-тэй ах шиг юм ярих таашаад. Ах, хүүхдүүд юм байна одоо. Ихтрээл хараа. Яа. Тэгэл аав нөгөө нэг эмхтүүний хайрч нэг шал өөр өдөн шүү дээ нэг мэдхгүй яг ямар ч хэмбтэй нэг гоё инхрээ нэг ээжийн хайрч юм шигтэй нэг халамжилж байгаа нэг анд жоохон папркод байна уу яг энэ хэсгийг тавиараа за рилэн дээр энэ ард нөгөө нэг юу тавьсан Ер нь эмхтэйч үнэ гэдэг үнэхээр үзэсгэлэнтэй хүмүүс юм аа. Гэхдээ энэ тиймэрхүү постууд фэйсбүүкээр бүр амар их явдаг шүү дээ. Нэг хэсэг бүр эмхтэй хүн гэдэг чинь ингээл тэгснэ ингээл бүр ингээл юм. Ингээч нэг ингээл. Чавастаа тэг ирэхгээл ахгүй юу? Тэгээ одоо сүүлдээ ингээд эмхтэй хүн гэдэг чинь эмзэгхэн шүү дээ гэдгийг би юу гэж ойлгодог вэ гэхээр энэ дээр байгаа тэнгэр чинь цэнхэрхэн шүү дээ гэж байгаа юм шиг зүгээр заримдаа ингээд ойлгодгоо би ер нь. Одоо энэ орчин үед гэхдээ хүмүүсийн харилцаа амар токсик тийм лалрын юмнууд аягүй их сонсогдож байна заяа би бүр ингээд чи тийм юмтай одоо учирч толгорж явуу. Мэн тийм сонлоо. Тэгээд ер нь одоо хүмүүсийн чи энэ болзооны одоо тэр соёл майл
Ингээд одоо яах хэвээр би бас яг өндөө уучраа олохгүй л ингээд гайхаал тэрэл явж байгаа байхгүй ингээд юм яг яах хэвээр байд юм бол ингээд дөрвөн журам нь хаанаага байгаа юм те ингээд нөгөө зүйл заалт нь хаана байгаа ерөөсөй байхгүй ингээд яг юм дээшээгээ хараад ингээд жишээ авчмаар хүн бас ингээд айгүй ховор ер нь ингээд хүмүүсийн амьдралыг харахаар ингээд салж нийлцсэн юм тийм тэгэл одоо гэр бүлтэй мөртлөө ингээд ийм завхаа зайдан ийм тийм гэл ерөөсөй ойлгомжгүй заяа. Ер нь ингээд яг яах хэрэгтэй байдгийг. Тэгээ сүүлд би ингээд нэг рил гүйлгэжсэн байхгүй. Тэгээ тэгсэн чинь ингээд одоо бүр ингээд ийм болцсон хүнийхээ тухай ярьдаг контент гараад ирчих заяа. Тэгээд амар шас бүр би тэр өгдөө яагаад чи Facebook найзууд байсан. Би бүр тэрээд unfriend хийсэн яа. Амар ингэсэн заяа. Халаасны хулгайч залуутай болчихлоо. Тэгээд юу лээ хөөе. Өөр чи юу гэсэн бэлээ бас нэг хэд хэдэн тим юм байсан юм а. Нэг залуутай болцсон чи ингээд би одоо яа би өсөлт ингээд нэг нөхөртэй болцоонд явсан чинь нөгөөх нь ингээд юу болгоод рил болгоод энэ тэнд төчлөөс яана мана гэ айгаад заяа. Манус яж хат угаасаа нөгөө эрэгтэй хүн чинь нэг тийм угаасаа нэр хүндгөө идэг штэ угаасаа. Яг тэн дээр нэмээд бүр улам тэгээ шагаад тахарч одоо яг яах юм бэ? Яг юм зөв зам бурхны юм сургаал номлол байна уу? Би дагъя гэж. Асуулт нь юу юм? Асуулт байхгүй шүү дээ. Хоёлоо ингээд. Ер нь миний бодлыг сонсч юм. Зүгээр л ингээд одоо ингээд би бол ингээд хийх юмгүй үедээ подкаст сонсдیں۔ Тэгэхээр ингээд энийг жишээ нь бас нэг хийх юмгүй хүмүүс сонсоод ер нь подкаст сонсохоор дандаа нэг юм одоо нэг юм юу юм уу ярихаар. Би жишээ нь улс төр ярих гэж оролцсон. Бүтггүй юм бэл. Барахгүй ойлц дийлэхгүй юм бэл. Fucking би тэр олон номнууд Баяраатай юу ирсэн? Баяраатай ч болохоор баяраа гэснээс үе цаатгаж чинь нөгөө нэг пи удгийн юм уу гээд. Харин тэгээ үнэ гэж юу гэсэн чи өөр тэрийгээ чи битүү нөгөө тэг чи барьж идэх гэж лээ өөрөө бөөл идэд авч илээ харин тийс үнэ мэддгүү юм уу чацаг энэ дэр. Би бас сонсоол даа. Мэдгүй тэгээд ми бро бас ярин хүн ингээд ялчгүй бас юу юм шиг байна. Тэгээд мэддэггүй юм билгүй те. Одоо яа ихтэй тэгээд тэрнийхэн төлөө бас хараж өрөө хайш. Юм мэдхгүй шээс чи. Мараач тэгээд гоё хүмүүс тэг мэдхгүй ингээд. Гэтэ би ч гэсэн ингээд хуучин бол зөндөл олон юмны доор хараад өрөөгөл гоё юм бичдэг гэсэн. Сүүлийн жоохон залхуу үрээд гар урууч ажиллахаа болоод тэгээд нэг жоохон тэгээд. Мэн бол тэр нэг хосын тэр завхаарл бахаарлын тал дээр тэгээд тэр одоо нийгмийн эрүүл мэндтэй бие биенээ өвдгөж өвдөхгүй, бие биендээ өвчин өгөхгүй тий. Бие биенийхээ сэтгэл зүйд тий. Тийм ер нь сэтгэл зүй болон бие махбодын байдлаар хүчирхийл үлдэхгүй л бол тэгээд харьцаж болоод хамаагүй л гэж бодсон шүү дээ. Хэлийг хараад ингэж боддог байхгүй. Би жишээ нэг хүн ингэж гараад за нийгмийн амьдралд ороод ажил төрлийн мөнгө төгрөгийн асуудал одоо үрд шир зээл утаа төгжрөл хотын дарга гэх мэтлэн олон асуудлуудтай ингэ нүр тулж амьдарч байгаа. Вьетнамын хаашаас тэгээд хөөе тийм бүх юмнууд чинь ингээд хүн тодорхой хэмжээнд одоо юутай байх хэвээр юм урдаа нэг юм гвардтай байх хэвээр шүү дээ хамгаалттай тий. Ингээд юм ядч дотроо юм мэдэрч байгаа ч гэсэн гаднаа нэг хийл гарахгүй ч юм уу. Цээжинд түүмэр асууч утааг нь хамраараа битээ гарга марга энэ төр гэдэг шиг заяа. Юу гэж зан дэрнэ? Юу ч болоо тэр чинь нэг хиний эренчний хэлсэн үг юм. Надад амар зөвүүн санагдсан. Цээжинд түүмэр асууч утааг нь хамраар битээ гарга гэд. Тэгэд ер нь бол өөрийн чинь дотор л одоо ийм хэсэн шүдийн сэтгэл санаа, сэтгэл хөдлөл, эмошн юмнууд ингээд оронгороо иргэжсэн ч гэсэн битээ тэрийг ингээд ил гаргаж одоо бусны олц болоорой гэсэн утгатай юм шиг байгаа. Тэгээ ер нь сайн мэдэхгүй байна. Тэгээд миний хэлэх гээд байгаа санаа нь болохоор ингэж бодоод байгаа байхгүй. Тэр болох юмнуудтай тодорхой хэмжээнд тулдаад байна шүү дээ. Тэгээд яг гэртээ ирдэг ч юм уу магадгүй нөгөө ирж байгаа найз хүүхэн мөхөн одоо ихнэр эмэгтэр ингээд тэр хоёр хос чинь тэр бүх одоо ертөнцөөс ингээд нэг нэгнийгаа ингээд гой сайхан вакуумжуулаад ингээд гой аврах аюулгүй тийм гоё орон зай байх ёстой байх ер нь тэгтээ ихэнх тохиолдолд ингээ хараад тахад байна шүү дээ тий шал эсрэгээрээ заяа тэр бүхэн зүйлстэй алдчихж байгаад ирсэж дахиад нэг эргөө хац бид нар талуудаа ингээ жинхэнэ ингээ гутгалж байгаа байхгүй бүр ингээл амар сэтгэл зүгээр нь ингээд энэ ер нь яг юунаас болж байгаа бол ер нь яагаад нийтээрээ ийм болчих вэ эсвэл одоо түүхийн цаг хугацааны туршлага юм бисаа ер нь чиний бодол юу байна тэр тал дээр тэгээд дээрэс нь танаа хим эн чин гүнээ мөнөө чинь бас харахаар гүнээ бол амар токсик байх гэж би зүгээр боддгийг тий харах царай нэг шиг шүү манай чи амар юу тогтмол харилцаатай шүү дээ гүг ер нь зүгээр тийм үү тэгж харах шиг
За sorry гүнэ. Би хинээс юу ч асууж байхдаа нэг нийгмийн сэтгэл зүйчээс асуудаг асуулт. Гэтэ яах вэ? Хоёулынгийнх нь ер нь хоёулынгийнх нь юу бодох юм таам аах тий. Тэг яаж подкаст хийгээд байна. Мэдрэл ботож би одоо баларсан дүүрч. Би яг өчигдрийн уус юм яг үндэ гарааг багш гэнэ үү. Тэгэл юм жоохон мэдрэл мотоо. Шараад ялах юм байна. Яах хэрэггүй. Гэтэ яг би тайлах хэрэг гарч магадгүй гэд хөрөгчөнд нэг хийцэн л байна. Ваа. Тэрийг юунаас болоод байгаа юм бэ? Яг би. Тэр завх хайрлна уу? Үгүй тэр мэдрэл мотоо хүмүүс биш үү? Тэгэл нэг хоёулаа нэг гэдэг юу боловсролын систем баг л та. Систем үү? Тэгээ ерөөсөө яг би ингэ Идэр бат амар үздэг байсан. Юуга? Идэр бат гээд нөгөө санхүү ярьдаг, улс төр ярьдаг уу? За. Амар үздэг байсан. Тэгээд яг тэрэн дээр нэг юм ирж байсан байхгүй. Нөгөө цагаачтын талаар цаа чи ер нь бол нэг нэлээд racist. Тий. Тэгээд ер нь нэлээд immigration дургу те. Тэгээд ер нь ингээд өөрөөс герман төрсэн гэж байна. Тий. Тэгээд тэгснээ жоохон байхад нь ер нь бол германчууд Европод ингээ амар ингээ соёлтой те. Ямар ч тийм нэг хэрэг мэрэг гардггүй. Ер нь тийм байсан гэж ер нь ярьжсэн аахгүй. Тэр тэрнээс одоо ингээ бодох нэ яа ингээ тийм соёлцсон нийгэм гэж бас байдаг баха. Тэгэл ингээ амар аюулгүй те. Тэгэхгүй одоо ингээ нэг амар сайн сэтгцтэй гарууд амар олон болоод байгаа тэр нэг боловсролын систем тэг ингээд одоо юу гэх юм ер нь боловсралгүй соёлгүй хүмүүс амар их байгаад байгаа болохоор л тийм болоод байгаа. Яг тийм соёлжиж амжаагүй тийм одоо сэхэрч амжаагүй гэх юм уу? Тиймэрхүү хүмүүсээс бол тэдний хүүхдүүд ингээл улам тийм боллоо ер нь ингээл нийгмээрээ соёлжих хэрэгтэй. Хэцүү юм да. Тэгээд тэр соёлжилтанд танаа рок хөгжим нөлөөлөх үү? Нөлөөлсөн шүү дээ. Ер нь рок хөгжим чинь бас нөгөө нийгэм рүү амар ханддаг бас. Зарим нийгэм рүү ханддаг, зарим нийгэм рүү ханддаггүй тий. Тэр нь ямар ч урлаг бол ер нь амар нөлөөлнө. Яг хүмүүст л соёлчод ялангуяа рок хөгжим бол одоо ер нь рок хөгжим чинь ингээд соёлын их үүсгэр واخхой яг үнэ соёлын ихийг тавьдаг. Тэгээ одоо ингээл 60 онд те 50 60 онд Beatles гарч ирээл те. Залуус ингээл хиппи болоо те. Тэгээ Led Zeppelin гарч ирээл ер нь ингээл нэг тиймэрхүү болоо. Тэгэл 80 онд ч ингээл hard rock мо гарч ирээл. Тэгэл ер нь ингээд амьд хөгжим чинь бүр ингээд залуусыг ялангуяа амар соёлжуулдаг. Тийм амар зөлбөн биш واخхой. Уулын тийм те. Одоо жишээ нь хараад хахад тэр юу юм шүү. Яг сайн мэдэхгүй байна заяа. Гэхдээ жишээ нь тэр 50 60 онд ингээл Bob Dylan, Milan, Beatles одоо тэр Америкийн инсэн шидийн нөхдүүд гарч иж байгаа шүү дээ тийм. Ер нь ингээд цаанаа утга агуулга дуунуудынхны юуд нь ингээд наа дайна болооч лалруудаа бид нар ингээд зэрэгт явмааргүй байна ингээд хүн амтаа алаад одоо цусан төчин дээр нь ингээд нэг тэр тиймэрхүү ч юм уу. Одоо тэр нөө нэг Brothers in Arms энэ тэргээд нөө юу юм энэ тэргээд Scorpions-ийн дуунууд чинь. Тийм Scorpions бол бүр битүү ингээд. Тэгээ одоо шинэ Оросд бол нөгөө Виктор Цой ингээд fucking тэр юуны Афганистаны дайманыг эсрүүцэл хэлмэлгүй янз янз юм байна. Амар хөвсгөл واخхой юу. Тийм тэгж нөгөө нийтэд ингэж нөлөөлж жишээ нь ингээд Горбачев тэр юуг ингээд Оросыг өөрчлөн нэтрэгээд ээж чад магадгүй Горбачевын ингээд хүмүүст ойлгуулахгүй байсан юм ин ойлгуулсан үн Виктор Цой маяч л. Яг би тэр нарийн шир юм мэдгүй л. Гэхдээ нэг тиймэрхүү юм байсан юм шиг. Тэгээ сүүлд Путиний эсрэг жагсаал болсон чинь Оросд бас гарууд нөгөө нэг Грубакоро юм аа пермемер ингээд болцсон гэсэн чинь. Тэгээд энэ дээр яг асуу танаа нэг дууны тухай ярих гэдэг. Шүл өндөг гэдэг дууны тухай. Яахаараа шүл өндөг байдаг юм бэ? Яг би өмнө асуусан л та. Одоо чи яг ингээ анх удаа ярьж байгаа юм шиг гоё ярьж заа юу. Яа би нэг дээр нэг бариста гэдэг байсан. Тэгээ тэр үед нэг манай нэг найз ирдэг. Тэгээ би таны цагаараа дандаа шүлэндээ ордог байсан. Тэгээ байжсэн чинь ингээл манай нэг найз ингээ шүлэндөөг ингээ логоор орж ирсэн. Андаа чи шүлэндөө гэдгийг хардаг гээ үсэг залгаад үзтээ гэдэг. Шүл өндөг болж байгаа юм. Тэгээ би бүр mind blow. Пүү. Тийм даам. Тэгэл нэрээ тийм биш тэгэл тэр чинь бүр нэг 23 жилийн өмнө. Тэгээд байж байгаа л сайн шүлэндөг чинь яг өмнө жил цацгдсан шүү дээ. Тэгэл бид чи шүлэндгийг зөхөж юм шиг нэг илийн нэр өгөө. Ямар нэр өгөх вэ гэж бол. Яа шүлэндөг гэж өгчээ цаа. Шүлэндөг гээд араас нь ингээд Mongolian Hit Song 2025 гэдэг. Тийм нэртэй болгоё гэж байгаа сүгэлдээ тэгээд Mongolian Hit Song 2025 гэдгээ боллоо тэгээд шүлэндөг гэдгээрээ. Зүгээр л тийм нэг
юу аахгүй Монголд амар баригдмал яваад байна бас нэр мэр өгөлтөн дээр үг мүг зохиолтон дээр те тэгэл гадаад мадаа те яг миний одоо миний сонсдог барууны рок мок те тэгэл тэнгүүд амар чөлөөтэй ингээл ямар ч хамаагүй миний сонсдог барууны миний уудаг гэлэм оранж гэдэг шиг шахаад манай баруунд энэ гэж үед амар нэг чөлөөтэй үг мөхтэй аха нэр мэр өгөхтэй ч гэсэн ингээл тийм гоё илийн нэр өгч тэгэл яагаад тэгж болохгүй гэж гэл бас оппозит гоё шүү дээ амар илээ тий гэтэн амар ингээд бас хүнд те амар гоё. Тэгээ бид тэр оппозитаас амар инспирэшн авдаг. аха Тэгэл за ер нь ингээд тийм илий байдлаар яа гээл. Тэр Mandy-ийн боловсон хүчин гэдэг альбом одоо хийгдэд яваад байгаа байхгүй юу? Бүр альбомаараа. болсонсоор хүчнэх гэдэг. За. Яг энэ жилийн 5 сард ер нь альбомны нээлт болно. Бас нэлийн том юм аюунт хийх гэдэг юм зүтгээд байна. Тэгээд яг тэр үед яг альбомаар сонсоорой таад. Тэгээд шүлэндгийн яг агуулга болохоор яг нэр нь ингээд шүлэндэг юм биш үү? Агуулга болохоор ер нь ингээд бас муухай харгас хөхтөн байлаа шүү дээ. Тэр чинь ингээд 20 дугаар зууны Монгол иргэдээс амьд хүн байна уу шалгаад ир хөөр хий бүгдээрээ тэргээ те жоохон бас манай нөгөө фэйсбүүкийн ах эгч нарыг сонсвол жоохон юу яхаар билээ. Уурлахаар юм билээ шүү. Сүүлд биз та ингээд намайг би нэг юу яачихгүй. Дээр үед одоо манайхан татвар хураахта одоо тэр улсаас нь баг татвар аваад тэгэхээр ингээд нөгөө дайснууд ингээд амархан эзлэгддэг. Ингээд fucking тэр үеийн хүмүүс ухаантай байжээ. Одоо бид нар тэнэг байна, эргүү байна. Манай золбон улс төрчд ингээд арт иргэдийнхаа орлогын 50% сааж амжирдаг арчаагүй үлэн гिचнүүд гэсэн утгатай тийм агуулгаар би ярьж байгаа байхгүй. Тэгсэн чинь намайг сэлэм эргүүлсэн нөхдүүд гэж доромжллоо гэж шааж байгаа юм чинь. Fucking тэр чинь морь унтсан. Морьтой байсан. Морин дээр ингээд сэлэм барьсан. Тэрийг эргүүлээд дайсны толгой тавьчихсан гэд яг амар утгагүй. За энэ хадуурчлаа. Тэр нөгөө дууны агуулга тэр яаж үгийг яаж битсэн? Яагаад тэгэж битсэн? За би уучлаарай. Манайха би үнэхээр яг одоо хамгийн орк золбон байж магадгүй. Тэгээ одоо байгаа л тэр юм да. Одоо дуучлаарай гэж. Бид ерэн зүгээр 20 цааны нөгөө нэг Оросуудын хийсэн хэлмэгдүүлэлтийн талаар л зүгээр бити мартаас гэдэг үднээс л зүгээр тийм дуу байсан. Аха. Тэгэл ломаны бадмихан гэдэг чинь шацар гэж юу штэ маань штэ. Тэгэл нөр тиймэрхүү тэр ломаны бадмихан шарын шашны нөгөө лам нарыг амар устгасан тийм. Тэгэл одоо нэг лам нар устсны дараа ингээл лам нарыг тавуулж ломаны бадмихан гэж байгаа юм шиг тийм. Энэ нөгөө нэг яг дуулж байгаа агуулга нь болохоор нэг өөрөө нэг одоо хэлмэгдүүлэлтийг үлдэж байгаа одоо нэг дарган ч юм уу тийм. Амьд хүлдсэн үү те шалгаад ир те. Тэгэл скет Монгол скет үлдсэн үү? Үлдээгөө юм уу хөөхий те ингээл тавлаач байгаа юм шиг те. Тэгэл тавлаа ломоны бадмын хэмжиж байгаа юм шиг. Ер нь тиймэрхүү л агуулгатай. Тийм нэг ер нь ингээд шүлэндэг бол зүгээр ингээд залуучуудаа ер нь ингээд манийдэг бас нэлээд манийдс доолт үеийн хүүхдүүд зөндөө сонсдог хүмүүс зөндөө сонсдог. Тэр үедээ бас ингээд тийм нэг толгойд нэм суулгамаар байгаа юм. Одоо харин нэг тийм үндэсний ухамсарч гэдэг юм уу тиймэрхүү юм яг нарийн сайн мэдгүй. Гэхдээ одоо Монгол шиг л хогийн улс алга эндээс л зайлий гэж ярихаа ер нь жоохон болимоор санагдав. Тийм шүү дээ. Маа мөнх цэлмэг ах бүр яг хэлж байгаа байхгүй юу? Яа мөнх цэлмэг ахц би бол хайртай. Мөнх цэлмэгийг тэгсэн чинь ийм албаар одоо нөгөө ядууг нь харуулж ингэдэг мэддэг энэ төр гэдэг. Fucking хүмүүсийн ингээд ийм яг ярианы агуулга мушгих те нэг юм мушгснаас тэндээсээ шал өөр юм зохиогоод солиорох тэр агуу авьяас чадвараас бас ингээд жоохон суралцмаар байгаа байхгүй. Одоо тэр сайн нэг сэдв ярьж. Гэхдээ тэр хэлмэгдүүлэлтийн асуудал дээр бол би бол ингэж боддог. За чиний бодлыг мэдэхгүй байна. Оросууд за үлдсэн үнэ ингээд. Гэхдээ тэр нэг тийм би бол энэ хоёр өнцөг бодмоор байдаг байхгүй. Оросууд одоо биднийг үзэн ядсандаа ч биднэрт дургуудаа ч юм уу те монголчуудыг л гэсэн тийм үзэн ядалтын сэтлэр бас тэгж хэлмэгдүүлэлтийг хийгээгүй байх гэж би боддог байхгүй. Яагаад тэгэхээр тухайн үед ингээд Москвад ямар нэг юм болоход Улаанбаатар давтагддаг гэдэг нэг тэр хэлмэгдүүлэлтийн түүх ингээд Оросууд өөрсдөө бас дотроо хідэн сая үнэ гэсэн шүү дээ. Алсан. Хэд нэг юм төрөл мөттэй. Үзэл бодлын одоо орчхуу нэг нь нөгөөтгөө алж ижил ер нь нэг уучраа олох гээд байсан юм шиг байна. Ер нь юу аахгүй юу? Сталин зүгээр өөрийнхөө байр суурийг хадгалж үлдэх гэж л тийм одоо тэр Троцкий тэгээд гэхдээ бас үнэхээр тухайн үеийн нөхцөл байдал одоо
дэлхийн тэр Европын нөхцөл байдал айгүй тийрээтэй эвгүй те яг л нэг юм дайм болох гээд байгаа нь тодорхой. Тэгснээр Японы талаас бас шаачих гаж байгаа юм шиг. Тэгээд нэг юм дотроо ингээд дөнгөж хувьсгал ингээл нэг уучраа болохгүй ингээл. Би зүгээр юу гэж боддог вэ гэхээр энэ бол одоо хүн төрөлхтний туулсан ямар нэгэн тэр цаг үеийн сорилт цаг үеийн тэр нэг туулах ёстой зовлон гэдэг шиг тийм байсан болов уу гэж бод. Тэгээд яг тэр Оросд болсон юм Монголд тавтагдаад Монголд жишээ нь яг хэрэгжсэн нэг юм дараал байгаа шүү дээ. Яг тэр дарааллаараа бас туваад шаацсан байдаг байхгүй. Ер нь ингээд fucking би тэгээд одоо би зүгээр юу гэж нэгэн л ингээд одоо за яг Оросд дургу хийж болно заяа. Гэхдээ ингээд энэ экстрим хит одоо үзэн ядах ч юм уу те. Тэр ингээд айгүй би албаар ингээд хүмүүс нэг бол Оросыг амар долоогоол ингээд Орос ах мах гэн. Нэгдүгээрт Оросууд Монголд одоо үзэн яддагтаа тэр хэлбэгдүүлтийг явуулаг байхад ингээд энэ бол үзэл санааны үнэхээр л юм нэг юм шилжилтийн нэг юм үе. Гэхдээ нөгөө талаар яг Монголд хайртайтай бас тусгаар тогтнуулсан нөө гэвэл бас жоох эргэлзээтэй мэдээж тухайн нөхцөлийг харахаар яг үнэхээр тэр нэг юм гүрнүүдийн одоо ашиг сонирхлынх нь хаана юу явж ийн тэрнийх нь солбилт дээр нь ч юм уу таарад яг тэн дээр нь манайхан өөрсдөө бас айгүй зөвүүн ажилласан тэр тагнуул магнуулын мэдээ үнэхээр супер тийм байсан учраас ингээд тусгаар тогтносон юм шиг санагддаг байхгүй. Тэгээ би зүгээр юу гэж бодох вэ ингээд одоо ингээд цөс ихт монголчууд ийм халуун юу юм уу энэ төргээд тийм юм бар яриад идэв штэ. Харин миний боддоор эсэргээрээ харин ч ямар ч цаг үед сэтгэл хөдлөлтөө автахгүйгээр яг ийм одоо кулээ хадгалах тий keep it cool гэх яг ийм прагматик амар тийм хүмүүс яг өнөөдөр монголчуудыг Монгол улсыг ингээд үлдээгээд за цааш нь ингээд маллаад аваа яваарэ гэд. Тэгэд зүгээр нөгөө санаа зовоод идэг юм нь болохоор ингээд одоо онлайн орчин ингээл ер нь тэр хэлмэгдүүлтийг ярахаараа зүгээр ийм сургамжч гэдэг юм уу ингээд нэг тэр дахиж яаж тийм болохгүй байх вэ гэдэг тэр өнцгөөс нь ярихгүй бол хитрхи одоо угаасаа Оросууд хөрч байхаа болохгүй шүү дээ. Тэгээд мэдээж тэд чинь их гүрэн юм чинь Монголд ашиг сонирхол нь угаасаа байж л таараа тэрийг одоо яаж баланслах вэ хязгаар. Гайхаад би тэгтээ бидтэй ойлгохгүй юм уу гэхлээ. Зэгшөх. Би бас юу гэсэн байхгүй ер нь нөгөө уянга гихч үүдэн шүү дээ. Уянга гихч аль ямар уянга цог гэрэл уянга цог. Нөө илэрхч. Илэрхч уянга гихч. Яагаад ч тийм нэртэй болчихсон. Тэгэд уянга гихч монголгүй ах энэ нэлийн тийшээс байхгүй тэдний талд. Тэ ингээ ер нь юм бодоод тэрэд бас нэлийн ер нь амар төөлшөрсөн үзэлтэй. Нэлийн төөлшөрсөн. Тэгээд нэлийн барууны үзэлтэй, баг хит барууны үзэлтэй. Хит баруун мэдгүй яг тэр баруун зүүн чи бас айгүй асуудалтай байл. Бидний их баруун гэж боддог юм чи баруун биш байл. Тэгээд тийм байсан. Тэгээд сүүлд ингээд ер нь ингээ нэлийн юм бодоод тэгж яхад ер нь л ингээд яг программатик л байх хэрэгтэй юм байлээ. Яг ингээд манайх шиг жижиг улс бол нэгэд одоо мэдээж бидэрт нөгөө нэг язгуур ирэх ашиг машиг ингээд байгаа шүү дээ. Тэрийгэ дотроо тоглол одоо яамар ч энэ 29 цэгээс ойлгохгүй. Fucking би тэгээд жоохондоо бол ингээд одоо хүн төрөлхтөө хоорондоо дахиж юм даймаа хийхгүй те. Ингээд ер нь ингээд 2 дугаар дайнаас хойш ингээд одоо ингээд дууссан ч гэдэг. Одоо гарч байгаа нь бол яг хүн хідэн алан хидэгчлэн тэнд жоохон асуудал үүсгээд байгаа. Тэдрийг ингээд нам дараал ер нь 29-с 50 да гэж боддог гэсэн чи одоо буцаад ер нь тэр бүх гин төсөөллүүд маань ингээд арчуулаад буймаа гэл ингээд дэвсүүлчлэх шиг байл л да. Украиныг харахаар би тэгээд би зүгээр саад яг ингээд яг хөрсдөг модалцаж яах юм. Гэхдээ модалцахгүй гэхдээ бас ингээд хитрхээ одоо давруулчихгүй чинь хоёлаа яг юу яриад байгаа. Үнэн шүү дээ. Үнэн шүү дээ. Украин бас хоёр талыг барих хэрэгтэй байсан байхгүй юу? Энэ хит яг нэг талыг бариад хит НАТО руу гээл тэгэл тэгж яхад бас Орос энэ би чи дуусаарай. Тэгээ Орос ингээд бас ингээ өөрийнхөө эрх ашигаас хамгаалахгүй яг үндэ. Тэгэд ингээ нөгөө нэг НАТО чин Оросын одоо ямар ч зөвлөлт холбоот улсад байсан ямар ч улсыг одоо НАТОд илсүүлэхгүйгээд тэр нэг аман яриа өрнсөн, аман гэрээ хийсэн. Тэг бичин гэрээ хийгээгүй болохоор одоо НАТО ингээ давраад байгаа байхгүй. Тэгсэн юм уу? Тий. Нэр нэг Минскийн гэрээ мэрэж л тийм байдаг. Гэхдээ одоо ингээд ийм ярих бас амар тийрээтэй зэ ингээд эн чинь нөгөө нэг ийм амар одоо судалгаа ч гэдэг юм уу тийм юм шаардсан нэг төвхтэй асуудал байгаа даа шүү дээ. Тэгэл ингээл хоёулангийн ингээ яриаж очсон чинь нэг сайхан Монгол ах орж ирэл энэ хоёр тэнэг бацаан хоёр одоо юу гэдэг сексэсээ хоёр бацаан мэдхгүй юм аа өстой сайхан шааж байна да борж байна да ха. Тэгээ яаж яах тийм би энэ фэйсбүүкийн тэр нэг одоо яг ийм тороолуудын
ажилтдаг зарчмыг бас сайн ойлгохгүй. Яг тороол юм уу эсвэл ингээд яг үнэхээр энэ 40 50-тай хөш ах ихч нар яг манисийн үеийг бүр үнэхээр үзэн яддсан болов гэдэг бүр гайхаад байгаа байхгүй ингээд нэг үгээ дунд нь хідэн цэгээр тасалж бичин заяа амар сонь эсвэл ингээд бүгдийн томоор шаачин заяа тэгээд тэгсээ ингээд юу үлээ ингээд яг ингээд логикийг ингээд ойлгохгүй заяа тэгээд нэг тийм бүр ингээд яг ингээд нөгөө нэг юм толгоон дээр нэгээд ийм лоудинг гэдэг ийм бичиг гарч байгаа муур идэх шүү дээ яг тийм муур шиг бодож хэлчихгүй ийм стандарт чи яг яагаад байгаа юм бол гэ тэ тэгээд яг ууралж байгаа нь бүр ингээд fuck юм би үнэхээр гайхаад идэм юм уу жоохон тэрэтэ би ер нь Монголд яг юунаас айдаг вэ гэвэл Facebook-ийн 40 50-тай ах ихч нараас л айдаг тэр. Үгүй тэр хүмүүсээс нь айдаггүй тэр хүмүүсийн комментнаас айдаг. Яа. Тэ хоёулаа гэхдээ өөрсдөө одоо хүртэл мэдж байгаа юм ярьж байгаа шүү дээ. Мэдж байгаа мэдгүй би яг хөө зарим юм ингээд буруу ярь. Гэхдээ яг тэ ингээд хүн тим юмд харахгүй мэдээлгүй хаалттай байжснаас ингээд янз бүрэн байдлаар ингээд одоо хүмүүс би бол ингэж боддог ингээл муусаа монголчууд ингээд одоо модон жорлонгоч шийдэхгүй байж Венесуэлийн юм санаа зовлон мовлоо энэ төр гэл тэ. Гэхдээ яг үндэ бид нар нийтээрээ тэрийг ингээл сонирхол ингээл хараад ажиглал тэ. Ер нь яагаад ийм байдалд оров бид нар юунаас нь суралцах айл алтааг давтахгүй амар бодгоо тэ. Амар санаа зовхгүйгээр бодоод ер нь ингээд юутай байсан дээр хаа. Харин тийм сурамжаа аваад тэгэл өнгөрсөн нэр. Яа, юу ч ярьж сүулдэ тийрцэн шаачаад өстэй. За шүлэндэг бол тийм дөө. Тийм. Тий. Тэгээ би альбомныхаа тухайн нэрээ. Бид боловсруучч ингээд хитэн дуутай юм болоо. Ямар ч дууныхаа тоог бол яг тохироогүй. Одоо хитэн дуу хийсэн байгаа. Яг бэлэн болцсон. 5 маа юм уу? Аха. Тэгээд бидэд бол ер нь нэлээ нөгөө нийгэмлүү хандсан тиймэрхүү дуунууд тиймэрхүү агуул концепттэй тийм альбом хийж байгаа. Тэгээд ер нь амар олон юмыг хүндсэн байгаа. Тэгээд яг ер нь л гарахаараа сонсоор байна. Ямар ч гэсэн боловсон хүчин гэдэг нэртэй. Боловсноор хүчтэй ч юм уу мэдгүй одоо эсвэл наа чи бас хоёр утгатай болчихсон. Боловсноор хүчинд нь эсвэл одоо юу гэдэг хүний нөөц ч юм шиг те одоо өөр одоо хүч гэснээ нэг гэдэг чинь дотор гэсэн үг. Юу гэсэн амар тэнэг толгой үгнүүд орж ир толгойг power гэдэг чинь монголоор баавар юм болов. Мани ирнэ өөрийгөө тэнэг гэдэгтэй илэрсэн юм шиг. Тэгээд хөөе та ер нь яаж баяжээ гэж бодож байна. Одоо ер нь монголч нь хүн ам багтай заяо. За дээрэс нь рок хөгжимчин дэлхийд даяараа ер нь угаасаа тэр high peak үеийн өнгөрцөө. Одоо дахиад Pink Floyd байхгүй, дахиад Led Zeppelin байхгүй, дахиад одоо Beatles байхгүй. Ер нь бол одоо бидэрт Taylor Swift байгаа, Travis Scott байгаа. Яг гоо би тэдрийг муухай гэж хэлж байгаа юм биш зүгээр энэ хөгжим энэ үе чинь ер нь дууссан. Бидэд бол одоо survive бидэд бол одоо попор ч юм уу олох төлөвлөгөөтэй байна. Попорч яаж попорх вэ? Сонголоор зарагдах гэж байгаа юм уу? Үгүй хизээш тийм байх. Хизээш тийм байхгүй. Яг утуу гэж та 28 онд нэгийг 700 шааж ив та. Fucking танаа салбарын нэг айгүй том хамтлагийн дуучаа тоглолтын дээр түмэн амтны өмнө нэг тэгж яасан сураг дуулсан шүү. Би өөр тэрнээс хойш тэр хамтлагийн дууг сонсч чадхаа болчихсон. Яагаад тэгэхээр ингээд сонсохоор би бол айгүй тийм эсэргүү буруу юмны эсрэг ингээд яаж байгаа ингээд түүмаа гэсэн тийм нэг юм power одоо ирч хүч тэндээс мэдэрдэг байсан. Тэр бүх юмнууд ингээд байхгүй болсон. Ингээд мэдгүй яг тийм нэр хүндтэй хамтлаг яагаад тэрийгэ зөвөр ашиглаад зөвөр менежмент хийгээд өөр яаж болоогүй юм бэ энэ тэргээд жоохон гомцоо за яг тэрийг одоо дүүрсэн хэрэг дүмбисэн толгойд бид ер нь попр гэж ярьж байгаа тийм муухай сонсогдохтэй ер нь одоо рок хамтлаг попр гэвэл тийм ер нь муухай pop дуу хийнэ гэсэн үг юм уу арай тэгж боддог байхгүй тэнгүүт яг попр гэхээр ер нь мейнстрим рүү орно гэдэг утгаар хэлж байгаа. Мөнгө олохгүй болчихсон шүү дээ. Уран бүтээлтэй хамаг цагаан зур тэндээсээ мөнгө олоод бид ингээд хөгжмнөөс мөнгө олмоор байгаа тийм. Бид андерграунд байгаад бол хизээч мөнгө олж чадах. Тэгэл одоо тэгээд амар гой хөгжим тоглолдог байсан мондөг хөгжимчин хамтлагийн ах нарынхаа одоо дараагийн жишээ нь болоод тэгэл ингээл амьдралаа хөвөл таарна шүү. Тэгэл жоохон архитарсан тийм архитал. Тэгэл нэг хөөрхөн жижигхэн тийм нэг хүндлэлтэй тийм л хамтлаг болж өнгөрөн шүү. Харин амбицтай баймаар байвал мөнгө олж эхлэх хэрэгтэй байна. Яаж мөнгө олох вэ гэхээр мейнстрим руу орж мөнгө олох хэрэгтэй. Тэгээ бидэд бол одоо ер нь нэлээ мейнстрим руу хөлөө дүрж байгаа.
Одоо боовод. Энэ жил бол нэлээд тиймэрхүү юмнууд явагдана. Тэгээд манай сонсогчид бэлэн байгаарай. Бүсээ зүгээрээ. Бид маш урт аялуулж байна. Saturday check, sound check, Saturday юу нэг контент хийж. Тэрийг яагаад болчихв? Тэр туцаа тэр манай гүнээ завгүй бол ер нь тэгээд юм гүнээ хийдэг юм хийдэг үү? Эдит Чи бас ингээ хөөрхөн альбом. Тэрийг чи жоохон хөгжүүлээд шаавлсан. Юу юм шүү. Эсвэл чи заавал гүнийг харж байгаа юм байна. Зүгээр өөрөө ингээл нэг магадгүй баг дууных нь хэсэг мэсгээс тоглолдог ч юм уу яадаг чинь ингээд тэгээд госвол яа. Тэгэхгүй. Манай сүүл нь нэлээд завгүй байна уу? Тэр өөр зөв болох байх. Яа, тэгтээ ингээ та хэд яг амар гоё шахаа. Би яг тэр тойргийг сонсч за энэ стандарт болчихжээ. Энэ гүлнүүд яг алах юм байна. Одоо удахгүй гэд. Тэг гол нь ер нь хэцүү байхаа тэр уран бүтээлч хүмүүс чинь ингээд тийм юунд орж ийнү төгөлт рүү ийм сэтгэл зүйн асуудлуудтай хэр тулгарч байна. Би харахаар олон хүн архинд орсон, олон хүн харт амьд орсон, тий амиа орлсон ч юм уу тийм уран бүтээлчд гадаадад бол зөндөө тэгэл 27 клуб мөлөв гэл. Тэг магадгүй бас ингээд нөгөө нэг юм сэтгэл зүрхэнд бидэрэгдэж байгаа тэр шаналл шарах тэр юмыг дуу болгож гаргадаг ч юм уу тийм манай Chester Linkin Park энэ төр гэл тий. Та хэдэд ер нь тийм асуудал хэр тулгарч байна? Яаж давж гарч байна эсвэл ер нь яадаг юм бэл л дээ одоо нөгөө artist depression гэж байдаг байхгүй. Artist depression яг хэдхэн юмнаас болж ер нь яадаг юм бэл хараад тахт үүс тийм билээ. Нэгт ингээд аялан тоглолт дасралтгүй аялан тоглолт хийгээл те өдөр болгомоор аялан тоглолт тэгээл амар ядралттай бүрэн авталтай. Тэгэд харт тамхи. Тэгэд бас нөгөө нэг олонний нүүд гэдэг амар дарамтнаас болж. Ер нь иймэрхүү юмнаас болж те artist depression үүсдэг юм. Тэг бид одоогор бол тийм үсэг байна. Тэг би бол тийм artist depression мэдэрмээр өгдөг дандаа. Аялан тоглолтоор явж те. Аялан тоглолтоор явж ингээл депресстэй л те. Тэгэл гэр орноо санаал те. Тэгэл бүрэн авт болж юм бол би бол тийм төвөр мөвөрд явал тийм мэдрэмэр л өгдөг. Амар олон нийтийн дарамт мараа папарац тийм дарамт бол одоогор л мэдрэмэр. Нэг баав шавны хэрэгт ороод те. Энд хүүхэн шуухан оролцсон асуудал мэдэнүүд явж маавал те. Одоогор бол мэдрэмэр. Хамгийн нэг юм царай муута гарсан зургийг нэг гэж сонгож аваад тэн дээр нэг амар постэр шагаал юм текст микс зарим хэсгийг нэг улаанаар яаж мэдсэн тэгсэн хоёр төгсгөлтэй юм асуултын тэмдэг юм. Тэгээ доор нь манай фэйсбүүкийн нэг 40 50 та ах ихсээр орж ирээ алт үржил цааз харт эмгч. Йой ер нь одоо тэгтээ наадах чинь Монголд боломжтой юу эсвэл ингээ эхлээд Монголд ингээд яагаад дараа нь дэлхийг ер нь ингээд би бүх салбарын ингээд ярианд сонсоход яг ингээд дэлхийд гарна гэд амбицлахаараа яг бас гарчдгүй юм шиг байна. Ер нь хараад хахад зүгээр л амар одоо юу гэдэг нь дууштай гэдэг юм уу, менежмент зөв юм тийм сошиал медиа түмэн юм анхаарч бүр удаа хугацаанд ингэж юу яддаг юм шүү. Гэтэ та дуулт нэг юм TikTok-ны нэг дуутай болчихвол тэг шахах. Гинтгэд тэр нь амар вайрал болоод хүн болгоо сонсож байгаа. Видеоц нөгөө байли авсан шүү дээ. Байли фестивалд оролцоод. Тэгээ тэр чинь нөгөө нэг юутай хүмүүстэй танилцах гэж явдаг тийм фестивал байхгүй. Та тэндээс юм юутай болж чадсан юм байна. Чадсан шүү дээ. Бид чинь амар зохион байгуулалттай бүгд дээрээ дээл мэлтэй. Тэгээл ингээл welcome party дээр амар их хүмүүстэй фестивалийн хүмүүстэй танилцаал. Тэгэл тэрэнд нэг Хонконг эмэгтэй байсан Виктория гэдэг яг эрэхтэл юу хамтлагуудын судалсан. Тэгэл манайх ер нь амар таалагдсан. Тэгээд ер нь яа мэйд энэ бид тоглохоос өмнө welcome party дээр танилцаал. Та хэдэн дуу амар гоё хэлсэн. Тэгээд ингэ танилцсан юм байл зээл. Танахыг ер нь бидэд юундаа амаар байгаа ш. Бид booking агентлаг юм байл л дээ. Booking агентлаг нь одоо яадаг вэ гэхээр миний ойлгосноор ингээд гадагшаа booking агентлаг нь ингээд өөртөө доороо артист аавн тэрийг гадагшаа шахдаг фестивал руу шахдаг. Юм тиймэрхүү юм идэг. Тэгээд ер нь танахыг амаар байна гэдэг. Тэгээд бидэд тоглолтыг бас үзээд ер нь амар гоё байна гэл. Тэгээд ер нь тэр booking агентлагт нь орцсон байгаа бидэд одоо Хонконг booking агентлагийн доор байгаа гэсэн үг. Тэгээд тэр Виктория маань бас цаашаа нэг Америк distribution байгууллагт ажилладаг. Distribution байгууллага гэдэг нь юу вэ гэхээр яг одоо нэг Spotify, Apple Music тийм юмнууд руу одоо дууг ингээд одоо distribute хийдэг гэсэн үг байхгүй ингээд цацдаг. Тэгээд яг distribution байгууллага бол энэ дууг бас яаж одуулах вэ гэдэг тал дээр санаа зовдөг. Тэгээд бид бас тийм юмны ер нь доор орохгүй юм явж байгаа. Тэр Америк distribution байгууллагын. Тэг ер нь тийм гадаад холбоог бол аль хэдийн үүсгэсэн. Тэгээд ер нь нүгэл төлөөл ингээд тий.
одоо бол яг төлгөө бас бэлэн болцсон байгаа энэ жилийн. Тэгээ бид яг төлөвлөгөөнийхөө дагуу яг тэг гоё явах хэрэгтэй. Ямар ч нэг асуудал битгий гараасаа л гэж бодож байна. Бүх юм дардан байгаас л. Гэхдээ яг гарах юм бол тухайн үед нь тэгэл гоё зохицуулаад ингээл. Ер нь угаасаа дардан ч байна гэж байдаг. Үнэ. Одоо жишээ нь бид хоёр ганц подкаст хийх гэж. Хоёр дугаар бичиж фейлдээд ингээ гурав дахь би бас нэг шаачлаа. Оо зтэй яваа гэж. Жохом мого батхан чаачлаа. За Дондор нарс хийвэ биш. Цэнийг ямар хамаатай. Зүрс уусагийн за чи бүрсийг ингээ аав. Багшуунах хүссэн. Юу одоо гайхаа заримдаа хороо ирсэн. Fucking тэгээд нэг юм. Тэгж үү. Үнээр ямар гоё. Баг гиншээд байгаа юм шиг. 50-д энэ үү. Нэг багшууг нууч өгөх юм шиг нэрээ. Cousins with a steal numbers. Cousins comes in. Marcus Cousins. За ямар ч тийм гадаад дүүтэй болцсон. Бүгд агентлагийн доор орцсон байгаа. Тэгээд ер нь яад юм бэл бид чи ингээ шууд шууд одоо тэр фестивалаас бүр нэг том фестивалуудын хүмүүстэй танилцаа шууд тэр фестивалда тоглоно Монгол гэж бодсон чи ерөөсөө тийм юм шиг. Эхлээд яадаг гэхээр бүгд агентлагтай болон заяа. Тэгсний дараа тухайн одоо жишээ нь бидэд сөвөлд болдог нэг том фестивалийн юутай уулзсан. Тэгээд тэгэхээр шууд асууж байгаа юм нь ингээд та хэд надаа хэрэг мөнгө олж өгч чадах юм тий. Та хэдийг үзэх гэж хэдэн хүн ирэх юм. Миний фестивал дээр гэдэг ч байхгүй. Амар гоо шудрах тий. Тэгээд яг нэрэл тиймдээ гэдэг. Тэр бэлтгэл ажил амар явах хэрэгтэй юм бэл ер нь тодорхой тэр улсын юунд очих гэж фестивал тоглох гэж ер нь. Тэгээд яг ингээд одоо Сөүл рүү Солонгос руу ингээд жишээ нь одоо Солонгос руу чиглэсэн маркетинг явдаг ч юм уу те. Солонгос руу чиглэсэн бустууд явдаг ч юм уу те. Тэгжээж ер нь тийм Солонгостой тоглох хэрэгтэй юм. Ер нь улс болон Таиланд юм уу те. Хятад метд ч юм уу. Ер нь тэгжээж ер нь эхний өрнөл хэсгээ ингээд сайн тавьж иж тэгээ цаашаа ингээд ер нь л чөмгөө дундарталал ажиллах хэрэгтэй байна тий. Одоо Монголд танигдах нэг хэрэглэх гадагшаа гарах дахиад юу ингээд ер нь тэрэтэй асуудалтай юмнууд. Тэр гайгүй ийм уран бүтээл хийх онгод ирч хүчээ юугаар хөглөж гин. Зарим цэнгээр штэ. Ямар попстой ёо. Гүй чи миний асуултыг өөр ингээд. За би өөрийнхөө үрийг эдэлж байгаа шиг байна аа шин. Одоо ингэдэй зохиолч хүмүүс шүү дээ те. Америк ном шүү дээ. Тэгээ бас Америк бичдэг. Тэгэл бас номноос сэтвлээд хийсэн альбом байдаг шүү дээ. Зөндөө. Одоо Pink Floyd-ийн нөгөө Animals гэдэг нөгөө нэг юм мистик хаатай зам. Тэр надад ингээд би хальт сонсон тэр ингээд юм шиг. Одоо нөгөө нэг амтны ферм гээд тэр чин болохоор юм жоохон социалист юмыг шүүмжилсэн номноос сэтэл авангуудаа нөгөө тэр Animals гээд альбом ч амар зөвүүн барууныхаа тэр амьдарж байгаа капиталист одоо нийгмээ бас жоохон шүмжилсэн юм шиг. Тийм агуулгатай юу гэдэг. Одоо тэр амтны ферм дээр чи ингээд нэг юм гахаа нохоо мохоо тэр дуучин болохоор юм дөрвөн дуутай заяа. Гахаа нохоо хонь гэдэг. Гурван дуутай ч үлээ. Тэнгүүтээ тэрэн дээр нь болохоор ингээд за гахаанууд бол мэдээж одоо нөгөө юм элит баян маян стандартай ингээд юм ус төрч мөрчин тэр гэл ингээд. Тэгээ тэр нөгөө White House нэг тэр юу гэлээ. Тухайн үеийнхаас нэг Английнхаа нэг ус төрч мөрийн нэрийг ингээд дуудаа төө эргүү атсмын гэдэг тийм юутай заяа. Тэгээд нохоонууд болохоор одоо алтар нэр мөнгө ч гэдэм үү карьер тим юмны төлөө ингээд одоо цүнхүнх барьдаг ч юм уу те эсвэл хийж шаардлагатай бол хэнийг ч ингээд хадж алдаг тим амьтдаар дүрсэлж тэгээ хонь бол мэдээж манус гшөх тим юу байд юм аа Pink Floyd-ийн ч хамгийн гоё нь ингээд цомог болгоно нь ингээд өөр Бэрэ Dogs гэдэг дууг сонсчихсан байхгүй тиймээс fucking 17 минут те амар концепттэй байдаг шиг би тэгээд ерэн зүгээр чамаас асууж байгаа асуулт нь болохоор чи ингээд үг мүгэ бичгтээ ер нь юунаас инспирэшн авдаг вэ өөрийгөө тэгж хөглөж одоо тэгээ уран бүтээлчийн хувьд бас ингээд танаа гүний мөний бол амар уншдаг харагдчихж шүү дээ ном яг ингээд би үг бичгтээ бол жишээ нь амар тэнэг юм төсөөлөгдөд энэ заяо за чи асуулт дээр чинь ер нь л яад яанд
Надаа ингээ лайв тоглолт амар нөлөөлдөг заа. Тэнгүүт ингээд хажуугаар нь ингээ гадаад дуунуудын шүлгнүүд те. Аха. Radiohead, Jeff Buckley заа. Тийм шүлгнүүд амар нөлөөлдөг. Хажуугаар нь надад Deftones-ийн лайв тоглолтууд яагаад ч юм ингээд миний артистик байдалд амар нөлөөлдөг заа. Амар сонио. Би яг нэг холбогдов гэдэг одоо мөвжит хийжгээ дууныхаа одоо сүүлийн версныхаа үгийг яа ингээд бичиж байгаа байхгүй юу? Арай л Монгол болоод ирсэн. Манай холбогдов гэдэг. Дуулалт нь ч Монгол, хөгжим нь ч Монгол тий. Зүгээр л нэг одоо баг хүү хоёр юм аа шээ. Нөгөө Facebook-ийн хагч нарын бичдэг нэрм нь Монгол, зүсм нь Монгол. Арай л Монгол л байсан байхгүй. Тэгэл за ер нь болий гээл мань ч нэг барууны рокийн нэг юу хэрэгтэй болоод, инспирашн хэрэгтэй болоод тэгээ би Deftones лайв үзэж чаад биччихсэн байхгүй. Яг бичсэн ч гэж өчигдөр бичсэн. Тэгэл за гэл надад ер нь ингээ лайв тоглолт аваа нөлөөлт юм байна. Тэгэл хэмэтчлэн ер нь яг тийм би нөгөө нэг одоо болж байгаа охинтойгоо ярьжсэн байхгүй. Аха. Гэт надад асуугаад ер нь онгод чинь яа тийм те хизээ онгод чинь орд юм. Би ингээ бодож байсан байхгүй. Надад нэр ингээ онгод ер нь байд юм болов. Байдгүй байхаа гэж хэлснээ. Би яг нөгөө Deftones лайв үзнээ санаад би нэр ингээ Deftones лайв үзээд яас онгод яг санаа орж ирсэн. Тэгээ санаа орж ирэхийг онгод гээд байгаа бол яг надад бол тэгэхээр онгод бууд юм байна гэж хэлсэн. Тэгэл надад бол тийм нэг зүгээр байж хат ерөөсө буудгүй заяа. Зүгээр байж гинт пүү гэл. Тийм ерөөсө байхгүй. Ямар нэг юм хийж ийж тий. Ямар нэг кино үзэж, ямар нэг мьюзик видео тий. Ямар нэг дуу сонсож ийж ер нь тэгдэг. Дууны найруулгууд ч гэсэн мань ер нь амар дууны найруулга гэдэг байхгүй юу? Одоо амплификатор дуунууд дээр ер нь амар оролцдог. Тэгэл дууны найруулга, дууны шин санаанууд те. Тэднийгээ бас ер нь дуунуудаа өөр дуунууд сонсож байгаа л ер нь ингээд инспирэшн аваад даймнаар ингүүл гоё юм байна, тэгвэл гоё юм байна. Ер нь тийм гадаад дуунуудаас л ер нь амар инспирэшн авдаг. Барууны. Ядаргатай чамаг одоо барууны юу юм уу гэл. Яг ингээд яг ер нь ингээд яг тасцж аваад гусвал тэгэл бас гоё. Одоо нэг ийм тэнэг туршилт хийж үзэх байл ингээд чи ингээд дууныхаа үгийг бичих ингээд орчин байгаа шүү дээ. Чи ингээд энд 3 камер чам руу харж байна заяа. Яг энэ дээр чи жишээ нь одоо балт цаас гаргаж ирээд яг ямар үг бичиж байгаагаа ингэж бичин штэ те. Тэгээ тэрийг за хизээч яг дараа нэг дуу хийхдээ заяа ашигладаг ч юм уу. Зүгээр ингээд тийм туршилт одоо хийвэл энэ чамд хэр тэнэг санагдчих байна вэ? Яагаад би тэнэг гэж яхаа ихэвчлэн одоо уран бүтээлч хүмүүс чинь ингээл чимээгүй хөнгө орчин ч гэдэг юм уу те. Хоёлаа зүгээр нэг амар илийн үг чи яг энэ хүмүүсийн камерын өмнө биччихэж төхөн. Тэгээд дараа нь чи тэрийг мартахгүй одоо хадгалж агаад яаж хийж агаад юу ачих. Чи балт цаасан дээр бичих үү эсвэл утсан дээр бичих үү? Балт цаасан байгаа юм шүү. Чамд байгаа мó? Байхгүй энэ яг зүгээр юмны гөөг битгүй энэ айгу сонирхолтой. Би ер нь яваад балт цаас аваад ирээд тхүү. Тэгээд мэдгүй нойлын цаас бандаж жорлон юу ч байсан яа. За би принтерээс одоо нөтийн баримт хийлж өгч цаас واخгүй. Тэгэхээр чи энэ дээр үгээ бичин заяа. Бичээд ямар үг бичснээ гол нь камер руу хүмүүстэй хэлнэ тийм ээ. Тэгэнгүүтээ дараа нь тэрийг хэрэг дуу хийгээд хит боллоо гэж төсөөлөе заяа. Манифест чай заяа. Тэгээд тэгэнгүүтээ тэр чинь амар од болох юм бол чи энийг хадгалж агаад дараа дуудлага худалдаагаар зараа шачих заяа. Бөө мөнгө. За хамгийн түрүүнд орж иж байгаа үгийг харцгаая. Юу гэнэ үү? Надад баримт хэрэгтэй. Баримт хэрэгтэй. За чи наадахад бичиж дуусчаал хэлчих юм уу? Тэр оронд нь би камер руу хараад ил балаа юм яриад байж ид. Саналаа татаа. Миний сууд санал нэг л болохгүй нөө. Бүхс үү? Угаасаа нөө юм нэг амар тийм сонирхол харагдаж байгаа. Би ер нь хажуугаас амар сонирхол харагдав. Би ер нь бүх талаас миний надад өнцөг байхгүй. Гişх. Йоо. Яг үнэхээр яг ярианы дундуур гинтгийн тэнэг санаа ороод ирлээ. Тэгээд энэ бол бүтэхгүй ч юм уу те тэр одоо юу болохыг эсвэл наадах чи би хадгалчих дараа нь би зар гişх. Тэгээд яа ер нь яага болохгүй ш те ямар амаатай юм бэ? Ганц л амтэрнэ гэж үг. Бас нанд шүлэг захин. Би хацаа тэрнтэй шууд чи эсвэл яг нийгмийн дараагийн баадгийн би зөхөө шаач байгаа. Мохай биз. Мэн за хаяа нэг реклам хийх хэрэг болохоор шүлэг бичтээ. Би пивент зориулж шүлэг биччихсэн шүү дээ.
юу лээ. Гэхдээ тэр бол яруу найраг бичлээ зүгээр л сүүл толгой албаж малбсан. Гэхдээ юм камерны өмнө бичгээр чамд юм тэнэг санагдчихэв нүү? Амар гоё юм. Амар гоё. Амар гоё. Аха. За. Бүтээл төрөх акшн гэдэг нөгөө нэг юугаар үнсэдлээ зэрэг юу гарч баг авах нэг тиймэрхүү хаяг титэлтэй нэвтрүүлгүүд аягүй явдаг байсан шүү дээ тэр. Бүгдээ юу хөрхи Омани бадмихон воо Омани бадмихон воо шок. Энэ айгуу сони юм хийчлээ шүү дээ шок. Тэ. Одоо яг хоо энэ үзэгчд рүүгээ хандаж та бүхэн минь сайхан өвлжж гинөө. Ерөөсөө би түрүүн ингэ мэдлээгүй шүү дээ. Сэтгэл санаа нь яаж байна? Энэ хүүтэн утаатай хотод хөөх юм чи пингвин алхалтаа хийгээд л өдөр хоногийг арай чухан өнгөрүүлж байна уу? Би ч гэсэн тийм байна. Тэгтээ зүгээрээ 190 бас 100 дуусна гэж байна. Баргашон подкастын 7 дугаар дугаар хэлж байна гэж. Дундаа эхэлдэг подкаст яасан тий. Эхлэлгүй гэж. Төгсгөлгүй. Яа энэ сте амар юм бичих шиг байна маань. Би хөөе тэгээд юу ярихчлаа. Нэр би юм шивээс те гших. Энэ харагдаж байна уу? Бэж. Ингээд тий Pink Floyd-ийн cover хийлгэсэн гших. Амар рандом хинт чирэггүй юм яриа шахаад. Гэхдээ нэг жоохон байхад нэг юм сонин хүн асуугаагүй бах чинь л ингээ юмаа гайхуулаа шагаад идэг лайта биз та нар байсан тий. Би ингээд анги дээр очиод нэг пүүз өмсөд очиж штэ тий. Тэнгут надаа наадахны чи ориг нь байгаа штэ шагаад. Амар лайта хинч асуугаагүй бахт заяа. Нэг юм тийм эргүү хацнууд байсан. Тэгээ дээрэс нь юу вүлээ. Битгүй нэг л тийм сонин 5 үг сольж болтгоо зүгээр юм ярьж болтгоо. Заавал нэг хүн доош нь хийж өөрөөгөө надаас дээр гэдгээ харуулж иж явах гэт санаа намраа шагаад гажиг бистанууд. Тэр нэрийн санаж байна. Нэрийн үү? Нэрийн хэлмээрг байна. Одоо цаа чин засраад айгу хатайхан болцсон. Яг тухайн үед бол бас наваг үнд хийрүүлдэг гэсэн. Яг ингээд наваг цуг PC миси тоглох ч юм уу. Тим үед айгу дайжгүй ярьдаг гэж. За энэ хасаараа байсан та. Би ямар хүүхдээсээ лалрын юм ярих хэрэгтэй болчлаа гэж. Чи надад хурдан бичээч өөе. Яаралдаг шээ. На чи юу болчих яа хаалган. Энэ ресторан чи сүнстэй юм шүү дээ шүү. За тэгээд подкаст хийх одоо уул нь студ хийвэл одоо гоё л юм. Тэгээд даанч наа чиг ухаан амтнд ацаараа студ байх уу. Тэгээд энэ подкаста хийх орчноор маань хангаж өгж байгаа Gate 5 рестораныхаа хамт олондоо мөнх сайхан захиралдаа баярлалаа гэж. Баярлалаа. Амар бүр нэг тийм сонин яг цаагаараа нэг юм уухад оёо шахаад. Харин тий. Гэтэ уламжлал гэдэг чинь гоё шүү дээ. Ямар хамаатай юм бэ? Би бүр ингэж Монгол телевизийн юм үзэж. тий. Гэхдээ яг тэр Монгол телевизийн юм чи яг тэр хүмүүс бас яг одоо тэр Наранбаатар гэдэг нэг дуу оруулагч авах байдаг шүү дээ. Тэр ахын хоолоогоор тэнгуүтээ яг монгол хэллээр яг ийм мань эд шиг ийм хазгай мууруу тэнэг биш заяа. Яг ингэ нэг тийм зөв алдаагүй ярьдаг те. Уран яруу ярьдаг ингээд тийм холбоо үг мүгээр ингээд ийм сонсголонт гэдгийг яг тийм мэрэгжлийн хүмүүсийн юм хийх бас гоё л байт шүү дээ. Яг нь сүүлийн үед ч мэдгүй юу ч болж байгаа. Тэгтээ нэг ийм дампуурж байгаа гэсэн. Хөрхий. Хуучны тэр манусын чихэнд ингээд нэг ходгдсон ингээл Монголын үндэсний одоо юу гэдэг те телевизийн одоо Хэдэн дуу оруулагч нар л байгаа. тий Өөр тийм ах тэгээд би одоо алтан сар хүмүүргөөс гэдэг нэвтрүүлэгтэн дуртай байсан гэж хүмүүс ярьдаг. Үстэйг шиг. би маманаш үздэг гэсэн. Монгол телевизээр. Тий, Монгол телевизээр тэр чинь нөгөө нэг цагийн үрд яваад цагаагаар яваад тэгээд яг 9-өөс нэг 9 цагаа 10 минутын хооронд гардаг гэсэн гэж би санаж байна. Тэгээд яг нэг юм 3 хөвгөлтэй гарч ирээд дүрсгүү бөмбөлөө хоогондоо
Нөгөө охиных нь нэрийг марчсан. Нүдний шилтэй охин. Тэгээд юу үстэй? Дүрсгүн жоохон дүрсгүү гэж. Хоо. За, үгээ биччихлээ манайхаа. Жи аяа бас бодчихоогүй үзэх шахах. Нөгөө хомбогийн. За энэ надад баримт хэрэгтэй байна. Үнэн минь хэд болсныг хэлээд өгөөч. Ой. Дугуй ширээ тойрч суусан улаан даашинцтай бүсгүй. Хундагных нь амсарт уруулны дүрс гарчээ. Сэтгэл минь хідэн төгрөгөө бүсгүй минь. Сэтгэл минь хідэн төгрөгөө бүсгүй минь. За. Би төрөвчөө аваад ирье. Би зүрхээ гаргаад ирье. Би зүрхээ уудлаад үзье. Би төрөвчөө хоослоод үзье. Надад баримт хэрэгтэй байна. Зүрх минь хэд болсныг хэлээд өгөөч. Дугуй ширээ тойрсон зөөлөн арьстай бүсгүй. Үүлийн хэлбэртэй үсийг нь тэрлэгсэн. Надад баримт хэрэгтэй. Дугуй ширээ тойрсон зөөлөн арьстай бүсгүй. Үүлийн хэлбэртэй үсийг нь тэрлэгсэн. Тэгснэ. Сэтгэл минь хідэн төгрөгөө бүсгүй минь. Би төрөвч аваад ирье. Яа. Наатаха гэтээ зарим хэсэг жоохон өөрчилж магадгүй юм байна те. Яг нөгөө нэг чиний одоо наа чи нэг юм уянгийн шүлэг шиг л сонсогдоод байна л та. Дөнгөт нэг юм яг рок дуунд одоо тэр эсвэл амар тийм рок хамтлагийн баллад дуу болж гарч байгаа юм чи. Тийм. Амар блюз дуу байгаас. Блюз баягийн. За чи наад чи би хадгалчихдаггүй өөртөө дурсуул болгоод. Чи тэг энийгээр яг дууга хийгэр. Бай чи зургийг дарж ав. Нэрээ төгөлтрөө. Тэгээ яг хийхгүй энэ дууга чи гарахгүй бол нэрээ онгоо шүү. Нэрээ өөрийгөө ир хүн гэж хэлээч хэрэггүй. Тэгээ энэ бол дараа нь за үн хөрөхгүй байсан ч ахтай би өөртөө гоё хадгалаад турсал болгоо авчи. Энэ доор. Ийм гоё боломж болгоснаас та баярлалаа. Шааж өгч байна тий. Яг хоёлаа ер нь яг тийм хүмүүст одоо муулуулах юм бол өнөөдөр л хангалттай л гоё шаалаа гэж бодож байна. Хөөе. За би түрүүнийг юм бодчихсан юм аа. Чи ном хэр уншдаг вэ? Нэг уншдаг ш. Жохон амар уншдаг ш. Чиний хамгийн дуртай одоо чамд сэтгэл үлдээжсэн ном. Магма. Нөгөө Тора хин нөгөө юуны зохиолч нь. Тэн амар зохиолч. Амар хөөе тэр өстэй амар ном. Ер нь тэрний тухайн нэг рил хийчмээр юм байна. Ман чин тэрнээс инспирэшн авдаг гэсэн шүү дээ. Чи баг тэрнээс инспирэшн авангуудаа нөгөө токсик найз залууг нэг талхрын баялаар рил хийж хүн амтны тэрүүлдэг. Тэр ингээд одоо уншаагүй хүмүүст хандж хэлдэг. Тэрийг мань найз орчуулсан заяа. Тэгээд ингэсэн чинь ингэж байгаа байхгүй. Нэг хүүхнийг одоо ингээд за энийг ярих ч сайн юу юм аа. Ямар ч тааш нэг амар муухай үзэгдэл ингээд болсныг тэрийг ингээд strawberry milkshake гэж хэлдэг байхгүй. Strawberry milkshake гэхэр чинь улаан цагаан хоёр юм байна. Тэгээд ямар нэгэн ийм юм байна. Яг аль нь юу байж болохыг та бүхэн өөрсдөө оюун ухаандаа тунгаан үзье. Сүүлийн үед чи ямар кино үзсэн бэ? Кино үзэж байна уу? Яла Stranger Things үзсэн үү? Дууссан уу? би сүүлд Walking Dead-ийн кино задлан л үзсэн. Walking Dead. Walking Амар гоё кино гэлээ шүү дээ яг үнэндээ. Зүгээр товчлын үзсэн үү? Амар сонирхолтой кино байсан л шүү. Жохон доороос үздэггүй байсан. Нөгөө салгалсан хүүр гэдэг. Яа, тэгэхээр одоо төлөвлөгөө уран бүтээл бла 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 мөнгө төгрөг бла бла бла. Өөр ямар одоо чи асуу. Одоо чи өтлөгч за мань ер нь андаа ингээд сүүлийн сэтгэл санаа нь хэрэг. Сэтгэл санаа нь хэрэг. Маш сайхан дажгүй тайван ер нь угаасаа. Ер нь бол сэтгэл санаа ямар байх нь надад хамаагүй гэж би боддتي. Ер нь бол одоо ямар байвалчиг байг заяа. Би тэгээд бүгдийн сайхан хүлэн зөвшөөрөөд ингээд хөөрхий одоо нэг нь нэрж нөгөөх нь ингээд тэгээд ер нь юу байхыг аль болох хүчлэхгүй байхыг боддتي. Яг хөө мэдээж тэрнээс болоод заримдаа ингээд төлөвлөжсэн юм фейлдэж мэйлдэл ингээд хинтэж уулзмааргүй болж молол нэг тиймэрхүү болдгоо л та. Гэхдээ яг хөө гайгүй 90 дайчгүй биш гайгүй эрүүл хүн л дээ. Гэхдээ хүмүүс ихэнх хүмүүс бас намайг мэдрэл мутаа гэж боддог. Чи өөрөө тэгж бодоод байдаг шүү. Чи өөрөө тэгж бодоод байдаг шүү. Үгүй байна да. Мань ер нь тэгээд тийм жоохон ухаалаг юм ярихаас жоохон болгоомжтой. Ягаад тэгэхээр өнөөдөр чамтай сууж байгаад би жишээ нь ингээл ийм нэг юмны тухай амар попрод заяа яриа шачлаа гэж бодъё заяа. Тэгсэн чи дараа нь яаж явж байгаа чинь амьдралын элдв янзын юмд би яг өөрөө тэрнийхээ эсрэг шаачлаа гэж бодъё заяа. Тэгээд дөнгөд үг үйлдэл хоёр нь нийцэхгүй.
Тэгээд ийм оногоо шаан заяа. Тэгэхээр анхнаасаа тийм попрод хэрэггүй л гэж боддог. Зүгт нөө ярих юм дуусаад солиороо тэнэгтэж. Гэтэ яагаад ч би ингээд нөгөө нэг надаа ингээд ярихад амар тухтайгаа болохоор зүгээр л гоё чалчаал ингээд шалэр гээл ингээд ийм байж юмар санагдаад. Энэ fucking яагаад утас дуурайд байна хэвчээ ч. Чаан дээр нь яагаад бопрох дурггүй болсон тэгвэл. Попрох уу? Гүг ийм бид нар би зөв сүүлийн үед ингээд бодоход бид нар яг үг үйлдэл хоёр нийцгүй байх амар юм адгийн юм шиг санагддаг. Тэгэд нийцүүлэхэд бас амар тэр чи хэцүү гэсэн. Тэгэхээр угаасаа ер нь бол би бол барьцгүй ингээд дүүрсэн хэрэг гэдэгтэйгээ эвлэрээд сайхан. Тэгэхгүй ингээд хүмүүс чинь ингээд амар шаажснаа тэрнийхээ эсрэг шаагаад байгаа байхгүй. Одоо миний хамгийн гажиг санагддаг нэг юм байгаа заяа. Хосуудад зөвлөгөө өгдөг ийм юу байдаг байхгүй юу? Хүмүүс гэх юм уу? Too much заяа. Хитрхи их. Тэгээ яг бодит баримт одоо шинжлэх ухааны үндслэлээр тулгуурлаад байгаа мó үгүй мó ерөөсөй ойлгомжгүй. Ер нь зүгээр баг мөрөөрөө явж байгаа хоёр хос те мөрөөрөө ингээд жаргал зовлонгоо дуулаа явж байгаа хоёр хос баг тэр нөхдүүдийн зөвлөгөөг сонсох юм бол баг тийрээд ингээд тийм солиормор заяа. Тэгээ хамгийн гол нь тийм юм хүмүүст номлож байгаа бол яг тэр номлож байгаа шиг байх хэрэгтэй шүү дээ те. Үгүй тэр хүмүүс өөрсдөө тэгээ салж нийлдэг, бутардаг, сарндаг ингээд нөө юм чинь их тийм дардан байх боломжгүй шүү дээ. Тэгээ тэгсэн чинь ингээд юу яаж байдаг ч юм уу. Little Miss Sunshine гэх кино байгаа заяа. Тэн дээр яг юм амар зөвүүн яжлал байдаг байхгүй юу? Нэг аав нь багл баян чи яа на мөө fuck энэ мөөмийн дараа яг ингээд яг тэр ёо писта сони юу харагдав бэ писта тэр ямар гоё том цэв би жим юмд явахын сайста худраад залхуур ясаар итэл тэгээд юу очиж байгаа байхгүй юу тэн дээр болохоор баяжих 9 үе шат гээл нэг тийм ном хэвлүүлж байгаа. Тэр аав ном бичиж байгаа байхгүй юу. Тэгснээ нөхөр нь штэ нөгөө номоо хэвлүүлэх мөнгөгүй байвал яах вэ? Fuck you чи хүнд баян болох тухай заах ном бичснээ тэрийг хэвлүүлэх мөнгөгүй эргүү хац байгаа байхгүй юу. Тэгэл яг тэн дээр нь тэр ном нь болохоор яг нэг тийм дэлгүүрт зарагдаг одоо хувийн хөгжлийн нэг юм баахан номнод байгаа штэ те. Яг тэр шиг нэг юм мавцтай. Тэгэл би одоо тэр New York Times-ийн бестселлер гэдэг үү ерөөсөй ойлгохгүй ингээд баг хөрөний хөгжлийн эсвэл 7 хоног бестселлерт нь байгаа л тэгээ буучахаар New York Times-ийн бестселлер болчтой юм уу те ингээд нэг юм Америкийн нэг дурын нэг фермер зүгээр ингээд гоё шаагаал тэгэл нөгөөдгийг ингээд шуурал бөөнөр шалаа яг үндэ тэгээд хөгжөөдөж байгаа мó хөгжихгүй байгаа мó ерөөсөй ойлгомжгүй тэр ер нь тэгэл юм бүх юм нэг тим болчиход байгаа юм ингээд fucking хүмүүс өөрийгөө амар нөгөө чухал гэж бодоод ирэхээр жоохон алддаг юм шиг надад санагддаг заяа. Адилхан алдаатай, оноотой, уналтай, бослолтой зүгээр л нэг юм дүнгиж анхудаа амьдарч байгаа нэг юм бүх юмыг экспириенс хийж үзэж байгаа нэг тийм бодгал гэдгийг хүлээн зөвшөөрөхгүй өөрийгөө ямар нэгэн байдлаар бусдаас энэ юмыг би мэддэг, би илүү бетер гой шаадаг. Тэгэхээр би энэ гүлгнүүдэд заана. Гэж зүгээр ихэнх нь яг тэгээд байгаа юм шиг. Тэгэл нэг тийм ингэж ярьж мэрэл л тээ. Би харахаар бүр ингэж гэдэг ингэчмээр санагдаад байдаг юм ер нь тэгж санагдаад байгаа юм. Тийм. Тэгэхээр чин тийм амар бишээ. Тэгтээ яг жинхэнэ яг амар хүмүүс ч юм бол амар ингээл чимээгүй яг нэг юм ануухт ч юм бохол тэрэндээ амар супер боллоо. Тэгтээ айл амар даруухан байж. Итгэв. Аанд найз охинтой олж байна. Би болчоо салцуу бүтгөө. Ямар хорд эзээ. Яг хөө тэгээд нөгөө нэг юм байхгүй ингээл тэр чи саях уу. Тэгээ ер нь бол ингэсэн. Амар сериосны одоо сүртэй юм хүм ерөөсө болоогүй л те. Тийм хэрүүл уруулж юм ингээд. Ер нь бол зүгээр би ингээд өөрийгөө анзаарсан чинь уул нь би ингээд өөрийгөө тийм сериосны харилцаанд бэлэн гэж бодсон байхгүй юу. Тэгсэн чинь бэлэн биш байсан юм билээ. Тэгэл одоо сэтгэл зүйн одоо дотроо бас юм түмэн зөрчилтөө элдөө асуудалтай тий дээрэс нь ингээл тэр үнэ бас ингээд тулж байгаа челленжүүд одоо юмнууд нь ингээд айгу тийм асуудалтай ч юм уу тий тэрэнд нь би нэг тийм нэмэргүүч юм шиг санагдчих манагтал тиймэрхүү юмнууд бол тэгэл ярилцал заавчлаараа ингээд хитрхи хоолоо яваа дараа нь яачих юм бол эн чинь шарах марах болчихгоо энэ тэрийг л тэгэл яасан шүү дээ айр тэр явах дээ тэгэл хизээ хэр утсан сар л босуу юун таалагдсан тэр нөгөө хүн ч одоо үзгэл үлдээ.
Гой тэр чинь амар гоё юм гэдэг юм гоё одоо царай зүссэн ингээл ингээд дотоод хүн мэдрэмж одоо тэр бүх юм аюу гоё юм баггүй. Яасан хэлсэн. Тэр ч гой би нэг газар явж хахад нь хараад тэгээ очиод инстаграмыг аваадаг шиг. Тэр ч Анд одоо ямар хөө гэж сонирхтой. Ямар хөө гэж сонирх. Мэдгүй надад яг тийм type map байхгүй байна. Одоо би одоо тэр одоо ямар гэхдээ ингээд юу таалагддаг юм байгаа үү? Одоо нүг им зөөлөн юм л хайдаг аахгүй. Одоо би надад зүгээр ингээд яг хүмүүс юм амар тийм rebelтэй ингээл fuck ирчүүд майл алруудаа та нар хэрэггүй эргүү гिचэн эргүү атснууд матснууд энэ тэр манайд угаасаа нөгөө нэг муудны ирлуудаас сүүлийн үед одоо мэдгүй ингээл би заримдаа жишээ нь ингээд ээж автайгаа амьдэрдэг нэг 23 таа ингээл мөг төгрөг нэг тийм сайн биш ч юм уу те ингээл юм яг би яавал одоо тийм worthy болох үлээ гэд ингээд жишээ нь заримдаа амар үнцгийн хөвүүч юм шиг те ингээд тэгэл дээрэс нь нөгөө хүүхнүүд ч юм болохоор ингээд юм стейшчүүдтэй байсан байгаагүй бид нар угаасаа хах шаан гой шаан алан талан та нар зайл гэсэн тийм юмнууд амар яад байгаа шүү дээ тий. Тэгэл би заримдаа ингээд эрэгтэй хүн байсан маань бас байгаа маань өөрөө бас жоохон тийм буруу ч юм болов малуу. Яг би жоохон буруугаар мэдээж ийм нөхцөл байдалд үүсгэж байгаа хэцүү хүмүүс бол зөндөл байгаа л да эргчин түлхэгч авгаа хүүхдээ зодж моддог энэ төр гэл. Гэхдээ мэдгүй байна уу? Яг гайхаа л энэ ойлгохгүй юм уу? Тэрхий феминистүүд бас Тэнгүүт ч би нөгөө юу үсэт энэ нөхөрөө би түрүүний ярьсан тэр нөгөө нэг юм аюулгүй орон зай гэдэг юм байгаад байгаа шүү дээ. Мэдгүй ингээл хоёр өөр хүн байгаа. Гэхдээ нэг амар ойлгох гэж хичээдэг хоёр талаасаа ч юм уу те. Ингээл нэгнийгаа сэтгэл зүйн хувьд ч юм уу юмны хувьд ингээд амар тухтай байдлахыг хүсдэг ч юм уу. Ингээл нэг юм зөөлөн нэгнийгээ аргаддаг ч юм уу те. Тийм. Тэгээ бас ингээл асуудал гарвал ингээл гоё хөвтэйгэн шийдэж мэддэг. Тэгээд тийм жоохон ухаалаг зөөлөн хүн байвал гоё тийм байлах гоё баха. Тийм. Яг уу жоохон би өөрөө айгу тийм жоохон или тэнэг нэг тийм муухай юмнууд бас байгаа байхгүй юм. Тэгэхээр тэр мэрийг бас жоохон ойлгодог байвал зүгээр бах. Бас шөөк мөг ойлгох тийм. Одоо тэр нөгөө нэг хэм бич нэг алдартай нэг жүжигч хэм блэ нөгөө ихнэрээ ингээд юугаар рөөстлүүд идэг штэ. Хэм блэ. Instagram дээр ингээд ихтэрэн жирэмсэн зураг тавьсан байгаа байхгүй. Тэрийн нөхрөн шигэрлээ. I did that. Тэр ч үгээд тийм зургууд яваад идэв энийг хэл юм артчихжээ. Би ер нь тийм л юм хүсдэг байх уу. Ойлгомжгүй шаасан тийм. Чаваг андаа ингээд одоо чиний үзэгч чинь бас ингээд мэдхийг хүсэж л байгаа хэл та. Үгүй хинч хүсэхгүй. Би ч хүсэхгүй нэг. Өнгөрсөн 7 хоногт баяраг орж байгаа байхгүй. Бидний хөсөн хүлээсэн шат. Хэн хүсээд хэн тийм юм байдгүй л байхгүй. Айгуу сайн. Чи андаа өөрийнхөө персонагаа одоо яаж олов? Нэг өөрийнхөө те мэдхгүй тэр чин өөрийнхөө л байгаа нь бурхан цаанаас нь наа гэдээ авсан. Тэгээд наад ингээд энийг авах уу тэрийг авах уу гэдэг ийм сонголт байгаагүй шууд цаанаас нь ингээд өгсөн болохоор тэгээд чи андаа юу гэж бодож одоо нэг чи жоохон хайнг одоо персона ч юм байгаа шүү дээ те ингээд хараал мараал хэллээ яадаг те. Тэр яг чи ингээд жоох хичээлт байдгүй эсвэл 100% ингээд үгүй би нөө өөртөө тухтаагаараа л байгаа. Ер нь бол тэгэж угаасаа нэг амар наа чи нэг тийм онцгой юм биш. Угаасаа хүн болгоны жишээ нь ингээд гуруулаа саянд ингээд юм ярихад тэгэл ингээд ярин дундураа ингээд шаа биста ац фак гэл ингээд ер нь бол би хараал үг ингэж боддог заяа ингээд зүгээр ярианд хүч оруулаад ингээд нэг тийм гоё фаны те ингээд бас ингээд тэр чи хүний нөө нэг яг үүргээ амар сайн гүйцэтгэдэг үгний категори чи гонигтай байгаа. За жишээ нь ганцаардсан ямар нэгэн байдал. Гэхдээ чи ганцаардж байгаа үедээ чи чинь би ганцаарч ин гэж хэлэхээр тэр ганцаарч ин гэдэг үг чиний ганцаардлыг илэрхийлдэг байхгүй юу? Тэр цаана чиний сэтгэл дотор бүр нарийн ширийн их тийм ойлгомжгүй зүйл чи өөрөө ч таньж мэдгүй тийм. Тэгэхээр ер нь бол хүний тэр сэтгэл хөдлөлүүдийг ангилсан үгнүүд үгний категориудаас хамгийн сайн үүргийг гүйцэтгэдэг нь хараалын үг. Пицта гэл ац гэл ингээл нэг хэлэхэд яг тэр нэг гадагшлуулах хэвээр юм яг гадагшлуулдаг яг илэрхийлэх хэвээр юм яг илэрхийлдэг. Тийм учраас яг хүний нүд рүү хараад чичлээд ингээд тэгж хүнийг гомдоож өвтгөхөөр бол хэлээд хэрэггүй байх. Яг хөө зүгээр ингээд ийм байгаа бол. Яг хөө тэгээд хүмүүс ингээд одоо орчноо мэдэр юу маа хүмүүсээ хүндэл мөндлэн тэр яг хөө би өөр подкаст одоо энэ тиймд орчхоорс баларна дандаа амар тэний би одоо тэр Санжаагийн подкастт орж байгаа шүү дээ.
ректорхаас өмнө гуруула надтай яг адилхан ингээл хараад ирүүлөө хилээл байжснаа гарууд яг нөгөө юу дартсны дараа болохоор нэг тийм амар ах муудэндээ гэл нэг тийм ийм болоо шатчих واخ би бицтэй тэрийг анзаардгүй яг нөгөө юугаараа гусцсан чинь тэгээд намайг ч өндөө залбин л гэж байгаа юм л та ер нь тэгээд яг хуу ер нь залбин л тоо тэгтээ зүгээрээ би тэрнтэйгээ илэрсэн гэх шиг амар тийрэтэй юм болчих юм да яа. Яг анда чамайг бас ингээд чамайг ингээд зочин болохыг бас амар хүсчихсэн байх хүмүүс. Гүү ах уу. Юу чи бодоо Instagram дээр түн рил хийдэг амтан байна. Тэгэл одоо өөрхий бас ингээд амьдрах галч шүү. Тэгэр чин тэгээ тэр мөр нэг амар одоо мэдгүй маань нэр нь юу ч яриад байгаа сүлдээ. Хөөе. Одоо ингээд рок ч юм одоо фитнес бла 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 ингээд хүмүүст ингээд чиний бүр ингээд дотор бас нэг хүн амт нэг тийм хилдэггүй тийм тэнэгч гэмээр юм уу те нэг тийм мөрөөдөл хуваалцаач гэж би. Одоо манд нь бол нэг тийм мөрөөдөл. Би ингээд Европын ингээд бүх улсуудаар нь очоод тэнгэтээ бүгднгийнх нь одоо локал пивний одоо хамгийн алдартай пивнийх нь одоо тэр үйлдвэр мөрдөртэй очив. Яг гоо өмнө ганхуу ах махдаг чи тэгж явжлаасан шүү дээ. Би бас өөрөө яг тэр нөгөө яг үйлдвэрлэгдээд гарсан шинээр нь одоо мэдгүй гинсиг яг хамгийн том үйлдвэр нь хаанч байдیں۔ Тэ Ирланд гэдэг ингээд үзмээс агдаг байхгүй. Тэрийг амар ийм бакет лист одоо чек лист гэдэг ингээд ингэж мингээд тэр чинь тийм хизээч би хэлэх юм мэдгүй л яг тэрэн шиг гэх юм одоо ийм төсөөлөхөөр жоох инээд чинь хурж мөрдөг ч юм уу те. Тэггүй сайхан охинтой л болё гэж бодсон. Хөөхттэй юу? Тий. Өөр нэг наа чин тийм тэнэг мөрөөдөл биш шүү дээ андаа. Харин ботхоор инээ төрдөг гэвэл бүр тийм шоолохоор инээ төрдөг үү? Шоолохоор хэмжээний инээ төрдөг. Шоолохоор хэмжээний тийм жоох марзан гэх юм уу та. Байхгүй юм шиг байна. Байхгүй юу? Чиш ямар уйтгартай бэ? Нөгөө нэг онц дүмд дээр нэг тим анги гардаг шүү дээ үзчихсэн нөгөө нэг дампчаа сонголт дэвших гэдэг нэг нэвтрүүлэгт ордог байхгүй юу. Тэгээ тэр нас ямар нэвтрүүлгийг хичээлээ жоохон шоглолцсон. Тэгсэн чинь уурж авчирчаад доромжлоод идэх. Ямар мэдрэлээр пеставэ чи. Яг би тэгээ одоо яг тэгж хэлүүлэх юм шиг. Санагдаад байгаа яах вэ? Хөөе, хэд болцсон байгаа лээ? Минут 40 цаг 40 юм уу те? За 90 өлсөж байна байли. Дуусахгүй. Дуусаа. За, мань спонсорынхаа биелгүүдийг чамд өгье. Йоо, нэр юм уу анда. Яа, бэж. За баярлаа анда. За, энэ бол бараг шүү анда. Йоо. Би тас манас цэник. Яа баярлаа анда. Яа. Наач болт үүрэн байгаа шүү. Харин дотроо хэд байгаа юм бэ? Дотроо хэд үт юм? Йоо. За, хамгийн гоё бэлгэн энэ Асахи. Яа анда. Black Pink мэрчтэй анда заа. Дотроо. Black Pink-ийн ийм дэвүүр. Яа. Ингээд заа. Ингээ ийгэд хатаач ч наандагш. Тийм байна. Энэ хөөрхөн класс малаас байгаа заа юм. За. Ингээд. Наа чи юу гэнэ? Дэвүүр. Blackpink нэ. Сэвүүр ч юм уу мэдэхгүй. Чамааг одоо ингээ сэвэн заа. Сэвүүр. Маа ингээд юу шиг Blackpink шиг алдартай. Яа. Яа баярлаа. Бүтшгүй юм яриа шат. Энэ аяг юм уу? Тий. Йоо. Тэг мэдээж пив зарим. За ингээ Монжуусынхандаа баярлаа. Монжуус Асахи. Витос Монос тэгээд Асахи. Тэгээд одоо ингээд дуусгах ер нь бол энэ бас муухай замбраагүй юм болчлоо. Тэгээд одоо баахан хараал ирвэл ялаа хүн амтан бас муулчих шиг боллоо. Тэгээд эхлээд зочноосоо юм асуужсэн. Сүүлдээ нөгөөдгөө хөтлөгч болгож хувиргаад яриан тэнээд нам
Тэгжээс хамгийн анхны подкаст тоо. Наа тэнжтлээ гэдэг. Манай юу мо ээж маяж тэр жоохон байхад нэгнийгээ тагин чанартай амар хүчээс нар гिचгээ би чаалт болно шүү чам. Амар юм харгас загнаад байгаа юм шиг мөртлөө юм дэ нэг тийм дамиж энэ үлддэггүй лсэн л та. Өөртөө тэгж хэлмээ санагдчихэв. За ингээд дууслаа анд нөхдөө аз жаргал хүсье, сайн сайхныг хүсье. Төгөлдөр эрдэндээ урилдлага хүлээж авч оролцсонд баярлалаа. Ингээд амар урилдлага гэж. Тэгээд айгуу гоё тухтай байлаа надад. Тэгээд ингэж орсонд баярлалаа. Танаа хамтлагийн үйл ажиллагаанд цаашдын амжилт бүтээл нь ариун өндөр байх болтгой. Миний андууд гоё алдартай болоод бас гоё баян болоод урлагаан бүтээлээрээ мөнгө олдог болоод тэрэгээрээ дахиад гоё юм хийгээд олон юм туршаад аз жаргал мэдрээд гоё шаагаасаа гэж юурэж байна. Үнэхээр. За, Барагшин подкаст байла. Та нартай сонссон та нартай баярлалаа. Аз жаргал хүсье. Гоё шасаад. Амар шас.